ар тууцоо үзүүлж байна. Зохиолч Бат Чулууны Наран зул. Зул цэцэг өгүүлэлэг. Өвлийн иж ихэн үдэш. 1-р эмнэлгийн төрөх тасгийн үүдэнд том бийтэй нэгэн эр сандарсан байртай малгайгаан чанга чанга бадслан үй үй хаалганы завсраар харж хоёр хөлөө дэвслэх шахуу зогсоно. Насаараа ууланд мод бэлтгэх ажил хийсэн төмөр чулуун гих энэр ууланд хамаг амьдралаа өнгөрөөж нас нэлээн явсан ч эхнэр байтугай найз бүсгүйч байхгүй гом бие гозон толгой гих нэр зүүсээр уджээ. Өтгөн хар хүмсэг давхраатай алагнууд тэгш өндөр хамартай хинч харсан сайхан залуу боловч угийн бүрэг даруй болохоор хүүхэн шуухан эргүүлдэж чадахгүй. Дээр нь эцэг ихгүй өнчин өрөөсөн өссөн ах дүүч гээд байх юм байхгүй тул эхнэр аваа гэж шахаж шаардах хүнгүй. Хорвогийн шарнаар бор хоногуудыг илээсээр явтал 37 насыг зооглох жилийн Өлзимаг их ойдлчин бүсгүйтэй санамсргүй танилцж бэбидээ ухаангүй дурлан нэг гертэн оржээ. Нас явсан хойноо ханилсан болоод ч тэрүү бэбидээ халамжтай хэрүүл уруул гарах өчүүхэн ч шалтаггүй жаргалтай мансуурсан 2 жил өнгөрч нэг л өдөр Өлзима жирэмсэн босноо мэдэж нөхөртөө хэлтэл төмөр чулуун магнайгаа хагартал баярлан нулимс унгаж эхнэрийн нүүр нүдгүй үнсэн энээлдэж байсан нь саяхан. Аз жаргалтай хүлээлт дүүрэн 9 сар өнгөрч шинэ хүн мэндлэх өдөр ирлээ. Өлзимагийн анхны төрөлт дээрэс нь хожуу төрөлт учраас нэлээн хүндрэлтэй. Эхүр хоёр эндэж болцшгүй гэсэн төгшөөрт мэдээг эмчээс сонсон төмөр чулуун ийхүү байж ядан зогсож буй нь энэ. Төрөх өрөөнд дотор эхүр хоёрыг эсэн мэнд авчулдаг гэсэн ширүүн тэмцэл явж байлаа. Хамаг хөлсөн цовж улаан хүрэн царайсан Өлзима доод уруулаа цус гартал зууж эмчийн заавраар дүүлсээр салтан задарч байна уу гэмээр аимшигтай өвдөж байснаа гентэл доошоо нэг их шингэн палхитал асгарч биенээс нь нэг хэсэг тасраад унах шиг болон ямарч тамиргүй ухаан санаа нь манран жингүйдэлд оров. Эхийн хөвлөгөөс унан эмчийн гар дээр оцсон жижигхэн цэлдэн хөх хүүхэд хорвоод ирснээр зарлан ойлох байтал чив чимээгүй ямарч хөдөлгөөнгүй гулдан байхыг харсан дадлагын оюутан охины дотор муухай өргөн гарчгүй лээ. Төмөр чулуун орох байха олж ядан зогстол гинт хаалга онгож нэгэн халааттай охин амаа дарсаар гарчгүйхэд нь араас нь ухсгийн татаж хүй миний дүү манай эхнэр төрсөн болов гэж асуутал өнөөх охин гараас авчин хүүхэд нь хөдлөхгүй хүүхэд нь хөдлөхгүй байна гэж бовтонснаан хи огин цааш гүйхэд төмөр чулууны тархиар нь датаад авах шиг болж ухаан нь балартан зүрхээ дарсаар харуулдан ойчв. Яг энэ мөчөд төрөх тасаг дотор эмчийн алтан гарны буйнаар ам аврагдсан цэлдэн хөх охин час хийтэл орлон сарвалзаж эхэллээ. Охины үлгийдэн авахын зэрэгцээ хайрт нөхрөө зүрх нь хаагцсныг сонссон Өлзима ухаан солио болжээ. Ухаан нь орж гарan дэн дунтай нөхрөө хөдөөлүүлээд 49 хоног дээр нь охиндоо чулуумаа нэр хайрлжээ. Эцгийгэн өвдсөн мэт дуурайсан охиноо хаяа харахаар үгээр хэлшгүй хайраар бэлхэн үнсэж үлгэн миний эрдэн химэн өглөвч ухаан нь самурсан үедээ эцгийнхээ толгойг залгисан муу чөтгөр гэж хараан үзэн ядна. Чулуума охин ухаан орсон цагаас эхийнхээ энэ хоёр нүүр гаргахыг эхэндээ гайхаж айн ойлдог байсан ч сүүлдээ дасаж самуур цолиорсон үед нь холхон байхаан мэддэг болжээ. Өлзима гинтэл их сүшиг бишрэлтэй болж Христийн сүмд явдаг болов. Охиноч бас сүмрүү дагуулан очиж хүчээр намжлуулан эцгийнхээ амиг авсан нүглэн ариусаг гэж өгөх нь чулуумад төвөгтэй санагдна. Эхнээ захиалгаар дээл хувц ойхын хажуугаар Библийн номоо шагаах, ертөнцийн эдэнд залбирах гээд охиноо ер тоохгүй тул чулуумаа хичээл номондоо тум муу
яаж игээд үлгэн салхан ангид эвшсээр 8 дугаар ангид орлоо. Аавыгаа дуурайсан царайлаг, нуруулаг, гойлог биетэй чулуумаг хөвгүүд ихэл шохоорхон эргүүлдэх боловч бүрэг ичимхий чулуумаа нэгэнд нь ч нүүр өгөхгүй зүгтэн одно. Уугийн хүүхдүүд гой гой гар утас барин Facebook, Instagram гих мэтэр сошиал ертөнцид амьдарч харин чулуумад хаанаас тийм гой утас олдох вэ? Хууч юм уу Nokia утасаараа тоглохоос хэтрэхгүй. Мессеж бичээ гэсэн ч ээж нь нэгж авах мөнгө хялаалахгүй. Санаа нийлж гадуур зугаалж тоглож наадах дотн найзж байхгүй. Нэг сайхан юм нь гэртээ ганцаархнаа кино үзэхэл байлаа. Кинон дээрх сайхан хүүхнүүдийн оронд өөрийгөө орлуулж төсөөлөн үзэхдээ тэрээр хамгаас жаргалтай байж орчлон ертөнцөөс тасран мөрөөдлийн ертөнцийн амьдрна. Сургуулаа төгсөөд кино жүжигч нь л болъё гэж тэр шийджээ. Харин ээжтэй энэ тухай хилтэл юу хуцаад донгосоод байгаа юм? Чи бид хоёр шиг дорд гаралтай хүмүүс тийм юм мөрөөдөд ч хэрэггүй гэж зад загнав. Чулуума димил хов заяага зөвхөн шүнжин дэрэ нэвтэртэл уйлаад маргааш өглөөнөнд босохтон тавлантайгаа эвлэрч жүжигчин болох мөрөөдлөө мартахаар шийдсэн байлаа. 8 дугаар ангид төгссөн 100 хичээлийн сүүлчийн өдөр. Чулуумагийн ангийн ганган охтын нэг Сарангуагийн төрсөн өдөр болж ангийнхнаа бүгдийг нь гэртээ өрөв. Сарангуагийн нүхтийн аманд 2 давхар тансаг хаавстай. Хашаандаа усан бассейн цэцэрлэгтэй. Чулуумагийн хизээч төсөөлж чадхааргүй дэндүү гой айл байлаа. Ийм баян айл байж яагаад охин нь улсын сургуульд явдаг юм болоо гэж чулуума гайхна. Хүүхдүүд идэж уун тоглоцгоож байтал гаднаас нэг хөвгөн орж ирсэн нь Сарангуагийн ах Санчир. Өндөр, цав цагаан арьстай, нүд хөмсг зурсан айтай хөөрхөн тэр хөвгөнийг хараад чулуумагийн зүрх гинэт бүлэглэн толгой нь цусаар дүүрчхүү гэлтэй манлцах нь анхны дурлал ирсэн дохио байлаа. Санчир хүүхдүүдтэй мэдлээд дээшээ өрөөлөгөө явчихв. Охтууд шуугилдан Сарангуаг тойрч ахыхын тухай шалгааж гарлаа. 10 дугаар ангид төгсөж байгаа. Улсын сургууль сурдаг. Найз охингүй гэн. Чулуума чиг тавин сонсож хоёр хацар нь үл мэдхэн ягаарч догтлон суулаа. Гадаа янзын сайхан халуун байна. Гарч бассейн чумби гэж Сарангуаг уриалхад бүгдээрээ дэмжин гарцгаалаа. Охтууд гой гой левчиг цээжвчнүүдэ гайхуулан хувцаа тайчиж ус руу өсрөн орцгоход хөвгүүд шохоорхож сонжин харцгааж жиг жүгхийн энээлдэн. Чулуума ээжийнхээ ойж өгсөн загур муутай дотор хувцнаасаа ичиж хувцаа тайлахгүй сүүдэр бараад нь зогсоод хоёр давхрын цонх руу уй уй хялмхийн зогсож байтал гэнэт ангийн хідэн цавсагнуур хөвгүүд гүйжирэн юу юугүй даашин зэг нь мултаж орхиод охиныг дамжлан гүйсээр ус руу шидэж орхив. Дөнгөж 14 настайч хөхн хөөрхөн томорсон. Гол шиг гойлог биетэй чулуума эцсэндээ уснаас гарахаа санаа зовн бассейны болонлуу сэлж очин зогсов. Зарим охид атаархсандаа хялалзан хоорондоо шивнэлдэж зогсох нь энэттэй. Гэнтэл хэвлийгээр нь хатгуулж бадзлан өвдснөө доошо шээчг шиг орхиход чулуума сандран хартал тэр хавийн ус улаан туяатай болоод ирв. Яана, биний юм ирчлээ. Одоо яана, яаж гарах вэ? Химийн учраа олохгүй сандарч байтал хүүхдүүд захаасаа улаан туяатай усыг хараад ойрлолдон уснаас гарцхав. Ямар балиар заваа амтэн бэ? Гэж охтууд орлолдон хөөгүүд инээлтхэс нэгэнч ирж гараа сунгон тусалсангүй. Чулуума ганцаардал ичингүйрлэн ёроол руу живж тэр шигтээ нүдэн анин чулуу болчмоор санагдан цөрхөртөл уйллаа. Хүй, та нар ч нэгэндээ тусалдгүй юм уу? Ямар муухай хүүхдүүд вэ? Алив гараа гэх танихгүй хоолой сонсогдоход чулуума нүдэн нээтэл Санчир дэрэгдэн ирчихсэн гараа сунган зогсож байлаа. Балмагдсан, айсан, эцсэн зэрэгцэн
чулуумаа өөрийн мэдлгүй санжирт гараа өгч татуулан уснаас гарахад зөөлхөн том альчуураар биеийг нь оруулсан санчар хоёр гар дээр өргөн байшин руу орж дээш өгсөн өөрийнхөө өрөө рүү оруулж орон дээрээ зөөлхөн хөвтүүлээд ахна гэл дэлгүүр ороод арим цэврийн хэрэглэл аваад ирээ. Миний дүү битгий уйлаа гэд гарч одов. Чулуумаа сая юу болоод өнгөрснийг ойлгож ядан нулимсн урсан хിവэр зүрх нь тийм гихэн аргагүй савчин цохилсоор байв. Тун удалгүй санчар гартаан ариун цэврийн хэрэглэл, тампон, өдөр дуртам, дотор хувцс бас жуус жимсээр дүүргсэн тор барьсаар орж ирээд. Миний дүү ичих хэрэггүй. Наана дотор хувцаа солиод хэрэглэлээ хийчих. Жимс ундаанаас уугаарай. Ах нь гадаа хүлээж бай. Гээд гарлаа. Чулуумаа арайхийн ухаан орж сандарт тэвдэн дотор хувцаа сольж хэрэглэл хийгээд жоохон уучирж доош буухад хүүхдүүд аль хэдийн тарж нэг ч хүнгүй болсон байхаар нь дотроо баярлан гадагш гартал үүдний сандал дээр санчир сууж байлаа. Өө, миний дүү ашгүй тайвширчих уу? Ах нь гэрт нь хүргээд өгье гээд инээмсэглэн угтах санчрыг хараад дахиад л зүрх нь байрандаа тогтохгүй савлаж үг дүүгээ доош харан зогсоход зөөлхөн дулаахан гар гарнаас нь хөтлөн шатуруцаар гадагш гарч машин хөрмөгцөө санчир хаалхыг нь онгойлгон чулуумаг төссээр аяархан суулгав. Гэрийнхээ хайгийг арай ядан хилж гэр хүртлээ юу ч дуугаралгүй жаргалтай ч юм шиг зовлонтой ч юм шиг хэдэн минутыг өнгөрөөгд машинаас яаж бууснаач мэдхгүй нэг л мэтгэд орон дээрээ хөвтөж байлаа. Шөн бүр санчрыг зөөдөлж, өдөр нь бодож, үгүйлж, дурлалдаа солиорох шахам зуныг өнгөрөв. Ээж нь улан бүр муухай ааштай болж, гэрт гадаагүй охиноо харааж зүхэх нь эхсэн ч, чулуумаа хэлсэн үг бүрийг нь чехний хажуугаар өнгөрөөж, өрөөсөн хайрандаа белуурсан явсаар, хувцас хунартаа анхаарал тавьж, хичээл номондооч шамдан анх удаагаа сайхан ирээдүйг мөрөөдөх болов. Санчрыг харах хүсэл өргөлөн байвч хүсгэд хясал гихчээр огт тааралдахгүй. Сарангуач түүнийг тоож найзлахгүй тул дэмэл зүудэндэ жарган төсөөлөлтөө санчртаа болцоор ахин нэг жилиг өнгөрөөлөө. 9-р анги төгссөн зун ихтэй дэм болох санаатай цагийн ажил хайсаар ашгүй нэг кино театрт үйлчлэгчээр оров. Мартах гэж хичээж байсан жүжигчин болох дэврэн хүсэл нь улам өргөлөн. Ээж зөвшөөрөхгүй шүү дээ гэсэн гонигтай бодол дарагдан толгой гудаалгаж шалны мод хогийн савтайгаа зууралцаар сар болж байтал гентийн сайхан учрал тохов. Хүй сайн уу чулуумаа гэх зүрхэнд хоногдсон хоолой сонсогдоход зүрхэн түг түг зохлон дээш өндөөвл зүудэнд шүн бүр айлчилдаг тэрэл сайхан царай энэмсэглэн зогсож байлаа. Цочирдож баярлан яхаа мэдхгүй дэми ангаан зогсоход санчир энээсэн хэвээр ингэж таарах гэж ямар сайхан бүсгүй болов ээ? Энд ажиллаж байгаа юм уу? Ямар азар өнөөдөр энд кино үзвээ? Тарах болж байгаа юм уу? Хамт хооланд орох уу гэж нэг амсгаагаар өгүүлээд басчгүй ичингүйрэн сандарч хариу хүлээхүүд чулуумаа амьдралдаа анх удаа зориг гарган за тгий гэж арайчуу дуугарчээ. Амьдрал тохоо хамгийн сайхан үдшийг өнгөрүүлж, чэн сэтгэлээсээ инээж, ярилцаж, хорвоо гэдэг ямар сайхан юм бэ? Хүн болж төрөх ямар гайхалтай вэ гэдгийг анх удаа мэдэрсэн чулуумаа шүн цурам хийлгүй инээмсэглэн аз жаргалдаа бялуурч хонлоо. Үүнээс хойш зай завсаргүй мессеж бичилсэн зав зай гаруул гадуур болсон ээжийн өглөж уцаарлахыг ч ойшоолгүй эрх чөлөө хайр дурлалыг мэдэрсэн бүтэн 365 хоног өнгөрлөө. Ахыгаа чулуумаатай уулздаг болсныг мэдсэн сарангуа эхэд дургүйцэн анги дотор чулуумааг багтаж шингэх зайгүй болтол гадуурхдаг болсон ч чулуумаа юмн чинээ үл тоон сурлагандаа анхаарч эсэлтийн ерөнхий шалгалтандаа бэлдэх санчартайгаа уулзах хоёртол анхаарал тавьж байлаа. Сурлагаар гавихгүй доож муутай бүрэг ичимхий чулуумаа гентэл сургуулийн шилдэг сурагч болж өнг зүсч сайжирч
хүн бүхний анхаарал өртөх болов. Ариун нандин гэгээхэн үерхлийн цаана санчрын гэр бүл юу төлөвлөж, хос хоёрын шатам халуун хайрыг нуран болгохоор зэхэж буйг хин хинэн төсөөлөөгүй байлаа. Санчрын аав хүдэр бол шулуун шудраг зантай. Эд хөрөнгөөрөө баярхаж сайрахтгүй, зүгээр сууж чаддгүй ажилсаг нэгэн. Гадаадад дотоодоор их явдаг ажилтай тул гэртээ үзэгдэх нь тун ховор. Эхнэр Сэлэнг харин баян айлын ганц эрх охин байсан тул баахан дураараа үрлэгэн зантаан дээр ихэл зиндаархаж хавь өрийн баячуудын авгаанараас дор орохгүй кичэн. Хоёр хүүхдээ үнтэй хувийн сургуульд оруулах гэтэл эцгэн зөрсөөр яалтчгүй нөхөртөө дийлдэж улсын сургуульд явуулжээ. Санчир аавынхаа сайн сайхныг дуурайж зөв сэтгэлтэй хүү болон өсж байхад сарангуа ихийнхээ муу мухайг дуурайсан эдийн шуналтай атаач нэгэн болсоор. Аав нь ихэнхтэй эзгүй байх тул хоёр хүүхэд ээжийн үгнээс гарахгүй. Санчир ээжийнхээ хит баярху өнг мөнгөнд шунамхай занд дургүйч тэрнээсээ илүү ээжийгээ хайрлаж хүндэлдэг учраас нэг ч удаа ихийн өмнөөс ам мөрийж байсангүй билээ. Сүүлийн үед чулуумаатай уулзах болсноо харин ээжээсээ ихэд нууцлж байсан ч адтай дүүн аль хэдийн олж мэдээд ээждээ алтан хошуу өргөж чулуумааг аль байж болох муу муухайгаар ойлгуулж амжжээ. Чулуумааг муусан муулаагүйгээр гэр хороололд амьдардаг ээж нь жоохон сэтгцэн юмтай гэдгийг сонссон Сэлэнг аимшигтай цочирдон нүдний цөцгийн мэт хайрлаж өсгсөн өв залгамжлах ганц хүүгээ тийм ядуу тарчиг айлын хүргэн болгоно гэж төсөөлхөөс ойн гутаж өөр нь хурч байлаа. Гэвч санчирт шууд хэлж загнаад дэмий гэдгийг эхийн зөнгөөр мэдэрч дурлалт хосыг яаж эвтэхэн салах вэ гэдгээ бодож тунгаан шалтаг хайсаар байлаа. Сарангуагийн сайн найзуудын нэг анхил химих ганган хээнцэр чамгүй хөрөнгөтэй сэхэтэн айлын охин санчирт дурлаад 2 жилийн нүрийг үзжээ. Сарангуатай найзлсан ч тэр санчрыг харж ойр байхын тулд л билээ. Уг нь хинж харсан хөөхөн дэгжин охин боловч чулуумаад дурлсан санчир түүнийг тооч харахгүй шанлан дэмийл чулуумаад хорсон атаархна. Энэ их атааж өтөө хорон санаатнуудыг дурлалт хоёр маань өчүүхэнч анзаарлгүй аз жаргалтай белуурн нууцаар уулзалдаж сайхан ирээдүйг мөрөөдөн ярилцаж явсаар чулуумаа ахлах сургуулаан төгслөө. Санчир эцгийнхээ ажлыг үргэлжлүүлэх ганц хүн тул Монгол улсын их сургуулийн эдийн засгийн ангид суралцаж байгаа билээ. Чулуумаа ээжтэй ч хэлэлгүй соёл урлагийн их сургуульд шалгалт өгч тэнцв. Энэ баярт мэдээгийн ээжтэй яаж хэлж ойлгуулхаа мэдэхгүй санаашрын явсаар гэртээ иртэл ээж нь библийн номоо цээжин дээрээ дэлгэн тавиад нүдээ хараатай чигээр тэнгэрт хайлсан байлаа. Орчлон дээр ор ганцаараа үлдсэн чулуумаа хэд хоногөл дэн дүн ухаантай байлаа. Ээжийнх нь хамаатны ганц хоёр хүн ирж талигчийг хөдөөлүүлж буйны ажлыг хийхэд туслав. Харин энэ үеэр Сэлэнг танил талаараа хөөцөлцөөр санчрыг гадагшаа сургуульд явуулах ажил жин тан бүтжээ. Хүүгийнхээ ирээдүг бодсон хүдэрч эхнэртэйгээ санал нийлж зөвшөөрчээ. Хайртай бүсгүй нь эхийгээ алдаад удаагүй хүнд хизүүн нөхцөлд байхад гентэл гадагшаа сургуульд явах болсноо мэдээд санчир шоконд орв. Эцэг эхийнхээ үгнээс зүрч чадахгүй тул яах чарахгүй явхаар боллоо. Чулуумаа дээрээ очиж хоёулаа оройжин ярилцаж байн холбоо барьж байхаа амлан чулуумаач хайртайгаа үнэнчээр хүлээн гэдгээ хэлж хагацлын гашуун нүлмэс унахгүй хичээн сууна. Тэр шөнө санчир анх удаа гэртээ очиж хонсонгүй. Чулуумаагийн тонж анхны хайраа өгсөн бүсгүй нь ариун нандин бүхний харамгүй өвч өөр цайтал хайрын баланд согтөөрн цингвэ. Эхээсээ хагцаад удалгүй хайрт залуугаасаа залуугаан алсад үдсэн чулуумаа нэг хэсэгтэл уйтгар үнэгт живэн уруу царайлж явах болов. Хичээлийнхээ хажуугаар цагийн ажил хийн аль болох завгүй байхыг эрмэлзэн. Сургуулийн залуучууд өдөж хоргоон цэцэг бэлэг сэлт барин урдуур хойгуур нь гүйвч
сэтгэлдээ нандинах хүнтэй чулуума нүүр өл өгнө. Цалингаасаа гайгүй гар утас авч Facebook-ийн санчартайгаа холбоо барьдаг болов. Цагийн зуруу ихтэй тул байнга ярьж чадахгүй. Өдөрт ямартай ч нэг удаа царайгаа харалтсан видео кол хийж сэтгэлээ дэвтээсэр. Намрын нэгд улаахан орой. Ажлаа дараад гарч явтал утсан дуугарлаа. Санчир байхаа химээ баярлалсаар хартал танихгүй дуугар. Байна уу? Байна байна. Сайн уу чулуумаа юу? Тийм байна. Өөрөө хин бэ? Сарангой байна. Таньж гин үү? Оо, танилгүй яах вэ? Ямар сонин хүн бэ? Хүй. Чулуумаа нэг уулзъя л да. Манай ангийн анхлын төрсөн өдөр маргааш штэ. Чи ирэх юм байгаа үстэ. Ирэхгүй бол гомдон шүү гэж дуржигнууллаа. Оо, тийм үү. Уг нь очмоор л байна. Даанч найз нь ажилтай л да. Хэдээс юм болоо? За, ганц удаа харгалал да. Маргааш өрөө 6 цагт Санни Карокед хүрээд ирээрэ. Гэснээн утас тасарч дээд дээд. Чулуумаа яагаад ч юм очмооргүй байсан ч хайртай залуугийнхаа дүүг гомдоомооргүй санагдаад очхоор шийдэв. Маргааш нь чулуумаа даруухан цэнхэр даашин зөмсөөд 5 цаг 30 минут гэхэд ажлаасаа чөлөө аван гарч Санни Карокед руу алхав. Замаараа цэцгийн дэлгүүр орж айтайхан багла цэцэг боолгож авлаа. Яг 6 цагт болцсон газраа очоод өчигдрийн дугаарлуу залгуул сарангой утсаа авч тастаас инээн. Өө ашгүй миний найз ирч гисэн үү? 5 номерын өрөөлөө ороод иргээлээ. Гинтэл сүрхий найз майз гэж сүжирсэнд чулуумаа дотроо гайхширч байсан ч хайртайгаа дүүтэй нэрнгээсээ найз болчихвол ямар гоё вэ гэж баярласаар дотгошон орлоо. Хээ угалзуулсан чамин буйдан сандал ширээтэй нилээн том өрөөнд сарангой анхил тэргүүтэй 6 хүн байлаа. Ширээ дүүрэн үнтэй арх, дарс, чихэр жимс, белуу зэргийг өржээ. Анхлын найзуудгийнх 3 залуу чулуумад хүл алдан сүйд болж гадуур хувцыг нь нэг нь тайлж өлгөн нэг нь сандалд өхүүлж өгөв. Сарангой. Манай чулуумаач аргагүй л залуусыг сандрахаар сайхан хүүхэн шүү гээд тастас гэтэл хөхрөн айлгуутаж худлаа инээсээр чулуумад мэлтэлцтэл дүүргсэн хундахтай арх өгөөд чулуумаа уруулаа хүргээд буцаах гэтэл анхил тэндээс хүү чуука найзаа найзаахаа төрсөн өдрийн эмийг голоод байгаа юм уу да? Монголын ёс гээд 3 тогтоор шүү гэсээр хажууд нь ирж элдв янзаар шахсаар 3 хундаг уулгаж орхив. Огт ууж үзээгүй чулуумаа яах ихийн зургүй халамцсан гентэл сэтгэлээ онгойтол уйлмаар дуулмаар санагдна. Сарангой анхил хоёрч худал инээн чулуумаагийн хоёр талж сууж тэврэлдэн дуулалдаж инээж хөхрөлдөн сайхан найзуудын төлөө нөхрөлийн төлөө гэх мэтээр арх дарс баг багаар шахсаар сув. Өмнө нь ингэж найз нөхдөдөө наргиж цэнгэж үзээгүй чулуумаад үнэхээр сайхан санагдан нээрэл сайн найзууд болчихлоо гэж итгэн хөөрч өгсөн бүхснийг нь уусаар нэг мэтгэд тасарч орхив. Санчир сэрэнгүүтээ утсаанын хайрлуугаа залгадгийн билүү? Одоо Монголд нэлийн орой болсон байгаа. Унтаж байгаа юм болов гэж эргэлзэн байтал дүүгээс нь чат ирэв. Нээж хартал баахан зураг. Нүдэндээ итгэсэнгүй үсрэн босоод нэг бүрчлэн лавлан томруулж хартал яа харахгүй хайр тонгор чулуу маань чармаа шалдан нэгэн царайлаг залуугийн цээжийг дэрлэн унтаж байх ажээ. Доорн. За ах минь. Таны нөгөө хайртай дуртай охин чинь танаас холдгүй үгүй юу? Энэ залуутай уулздаг болсон. Би бүр сарын турш энэ хоёрыг мөрдөж байгаад өнөөдөр харин үйлдэл дээр нь барьж авлаа. Таныг итгэхгүй байхаа гээд баталгаажуулж зураг явуулав. Миний ах одоо энэ балер хүүхнийг мартсан дээр дээ гэж бичжээ. Санчир гомдох, уурлах, итгэж ядан эргэлзэх зэрэгцэн юутайч өөрийнх нь амнаас сонсё гэж бодон чулуумаар видео колор залгатал. Зураг дээр байсан царайлаг залуугийн дүрс утасны дэлгэц дүүрэн орж ирлээ.
Санжар үгжилж чадахгүй төгдөрснэн чи хинбэ хөөш чулуу маа хаан вэ гэхэд өнөөх залуу үг дүүг камера цаашлуулан харуулхад улаа батарсан чулуу маа нам унтаж бай харагдана. Хөгшөн чулуу маа жирэмсэн бид хоёр хүүхдтэй болох гэж байгаа. Дахиж нөхртөө хүнлүү залгаад хэрэггүй шүү. Чулуу маа чиний тухай надад ярьсан. Чамд яаж ойлгуулж салье гэж хэлгээ мэдэхгүй байна гэж л байдгийн. Адилхан ир хүн байна да. Анда бид хоёрыг ойлгоод одоо чулуу маг тайван орх. Гэсэн үгс санчрын жихний хажуугаар хөвөрсөөр. Салгалсан гараар улаан товчийг дарж толгоёго бадлан хэсэг сууснаан нулимсэн тусалж уцны дэлгэсэн дээр хадгалсан чулуу магийн инээмцгэлсэн нүүрэн дээр подхитэл унахад гэнэт муухай хашгиран босоод утсаа ханлуу савж орхив. Хамаг биеийг нь эргнүүлэн үнсэж элж таалахад чулуу маа манарсан ухаандаа тачаадан гиншиж зүүлээд байгаа үгүйгээ үл ойлгон байтал гэнэтний хатуу зүйл бэйрүүн зүсгэн орход зочин сэрлээ. Ээжээ юу вэ? Хинбэ болооч гэж хашгиран айхлах эрийн доороос гарах гэж зүтгсэн ч мултарч чадсангүй. Гараа саруулзуулан тэмдэрсээр орны хажуугийн тавир дээрх лааны суурийг атгаад хар тэнхигээрээ залуугийн толгоо руу дэлсэж орхитол тачаадан оцхонож байсан эр хүнд биеэрээ дээрлсэн даран гулжин унав. Айж балмагдан хөшиж орхисон чулуу маа нус нулимсэндээ хутгалдан туслаарай гэж хашгирсаар байлаа. Цул төмрөөр хийсэн арзгар барзгар хээтэй лааны хүнд тавираар тархилуугаа цохиулсан залуу ухаан орлогүй хоёр хонов. Чулуу маа хэрэгтнэр татаж түр хорив. Чулуу маа аргагүй байдалд ороод бие хамгаалсан гэж цагдаа байцаг шарт ойлон хайлан учирсан боловч хөндлөнгийн гэрчүүд болох сарангуа анхил хоёртой хойлцсон буудлын эзэн үйлчлэгч нарын мэдүүлэг бүгд чулуу маг өөрөө уг залуутай буудалд орж ирсэн. Өмнө нь хэд хэдэн удаа хонсон гиснэр бүх зүйл чулуу магийн эсрэг эргэв. Гэмтсэн залуугийн ар гэрч боломжийн айл учраас хүүдээ хэр халдаасангүй. Чулуу маг шоронгийн хадаас болгоно гэж эхэл занж байлаа. Ашгүй залуу ухаан орж тарих толгооны багхан гэмтэлтэй тул солонгос явж эмчлүүлэхээр ээж аав нь аваад явжээ. Сарангуа бүх зүйлийг зохион байгуулж чулуу маг зовлон дунгасан хідээч наана худал инээн жүжгээ үргэлжлүүлж чулуу магийн батлан даагч болж гаргуулан авлаа. Яана, найз нь тэр өдөр амар согтоод яаж хайрснаач мэдээгүй. Та хоёрыг буудал явсныг ч мэдээгүй штэ. Ёстой балан юм болжээ. Гэж нүд завчилгүй худал ярих үгэнд нь чулуу маа гинхнэр итгэж хөөрхий сарангуагийн буруу гэж юу байх вэ? Биэл архитаахгүй ээж далдганаж хитрүүлж уугаад ийм юм боллоо. Харин ямар азар сарангуа намайг батлан даваа. Одоо цаашдаа яана гэж бодсоор харив. Хэд хоног эзэнгүй байсан гэр нь хүйт дан угтлаа. Галаа түлээд уцаа цэнэглэж санчир маань баахан залгсан байхтай гэж санаа зовсоор уцаа асаан хайрт руугаа залгах гэтэл болсонгүй. Санчир түүнийг аль хэдийн блоклсан байлаа. Өдөр бүр цагдаа дээр очдог ажилтай болсон чулуу маа ажлаасаа хөөгдөж санчирч холбоо барихгүй тав болсонд сэтгэлээр унан хичээл номоо таслах болжээ. Хоёр сар цагдаагаар явсны эцэст хэрэг нь прокурор руу шилжв. Чулуу маагийн хэргийг дааж авсан прокурор Сумья гих шалхайсан тарган ир маа сайтал инээсээр өгтөв. Яасан ч сайхан амт юм дээ. Нэг мордоод үзчих юмсан гэж дотроо бодон шүлсээ залгивч гаднаа сүрийг үзүүлэн чанга дуугаар зандрах шаху ярьсаар бүлтгэнтэл чичир суусан чулуу маг хар гаргахад бозор бодолтой энэд нь хүрэн алгаан үрчит суулаа. Сэргэлэн охин нь ахыгаа ядуу хүүхнээс салгаж чадсныг сонссон сэлэнг эхэд баярлаж охиноороо бахархан додгор суув. Эзгүй хойгор нь эхнэр охин хоёр нь ямар их хор хутгаж буйг огтхонч гадарлаагүй хүдэр охиныгоо төгсгөөд олигтой сургууль соёлд сурсан зөвлгүй наргиж цэнгэн явах болсонд санаан зовж хатуухан хідэн үг хэлээ гэвч
эхин охиноо өмөрөөд ганц үг хэлүүлэхгүй ажээ. Сарангуй ахтайгаа ярихдаа чулуумаг нөхөртэй болоод жаргаж байгаа тухай үлгэр зохион чалчин. Санчирч бүрэн итгэж амралтаараа Монголд очихгүй гэж шийджээ. Прокурор Сумья ширээнийхээ ард гэврэн сууж байснаа гинэт нэгийг сансан аятай годхийн босч хавтас тэргүүдийг ухаж ухаж нэгийг суулан гаргаад сандалтаа буцаж тухлан эхэл шимтэнгүй уншиж эхлэв. Бүтэн үнчин юм байна. Батлан даагч нь найз нь гинэ хөөрхий гэж аманда гиншигнэн өглөө цууснаа утсаа авч чулуумаруу залгав. Хоол үндний ч мөнгөгүй болсон чулуумаа цагийн ажил хаан зарын сонин гарч ирэл суудал утсан жингэнэж автал нялцгансан муухай хоолоо сонсогдож. Байна уу чулуумаа юу? Тийм ээ би байна хин бэ? Аа би чиний хэрэг дээр ажиллаж байгаа прокурор Сумья байна. Чи хаан байна? Оо сайн байна уу та? Би гэртэл байна. Ямар нэг хэрэг болоо юу? Чамтай уулзах хэрэг байна аа. Цэцэглэн ресторанд яг одоо хүрээд ир. Ресторанда. За гэж чулуумаа гайхсгийн уцаа таслаад битүүхэн айд төрөн хувцаа солив. Баячуудын ордог тансдаг ресторанны үүдэнд очоод хэсэг хулган зогсноон уртаар амсгаа авч зориг ороод алхан орлоо. Өчигдөрхөн өрөөнд нь очиход зад загнаж аашилж байсан Сумья эхэл сайхан ааштай ухтаж төрөл арилцсан юм уу гэлтэй байсанд чулуумаа гайхсгийсэн боловч угийн муу санаагүй тул айц нь баг багаар арилж тайвшрын суулаа. Сумья үнтэй хоол дарс захиалаад хүлээх зуураан чулуумаа руу жоохтой харж инегээд өчигдөр жаахан муухай загнасан ахыгаа уучлаарэ. Чамайг өнчин өрөөсөн гэдгийг төрүүхэн мэдээд тосломар санагдлаа. Миний дүү санаа зовултгүй. Юу тааж сайхан хоол идчих. Тэгэд чиний хэргийг ярилцъя химээлээ. Халамжилж туслах ах ихчгүй өссөн чулуумаад яг л ах шиг дотн сайхан санагдаж баярсандаа самсан шархран ойлах шахлаа. Ойрд ийм сайхан хоол идээгүй хэлэх үү. Цадтлаа идэж дарснаас багахан шимэн сууж байтал Сумья сэрээгээ тавьж хоолоогоо засаад яриагаа эхлэв. Хохирох залуу хүнд гэмтсэн, төлбөр ялбар гэж айхтар их юм болж байгаа сорогтой. Тэр их мөнгийг чи яаж игээд барагдууллаач, тэд өргөлөө буцааж авахгүй бол зайшгүй шүүхээр орж ял сонсох болно. Уг нь ийм сайхан залуухан охиныг тийм муухай газар л явуулчихмааргүй л байна гэд хэсэг азнан чулуумагийн амыг харав. Ял сонсох болно гэдэг үгэнд цочирдан айсан чулуумаа дэмэл нулимсан цээлэгнээд юм хилж чадсангүй. Сумья үргэлжлүүлэн барьцаа лавшруулж тэр залуугийн эцэг их дээгүүр нилээ нөлөөтө хүмүүс байналаа. Яаж ийж байгаад чамд дор хаяж 5 жил өгчих байхаа да гэж хэнэгчгүй залж орхив. Дөрлгөр хөөрхөн нүдэн нулимсаар дүүрсэн чулуумаа шээдэмгийн янзаар Сумья руу харж аха та надад туслаач тийхүү. Би хашаа байшингаа зараадч болтугай тэр мөнгө төгрөгийг нөгий. Шүүхээр оруулахгүй эвтэйхэн салах арга байна уу хаа? Би шорон цуумааргүй байна. Надад зөндөө том мөрөөдөл бий гэж хэлэхэд Сумьягийн инээд өөрийн ирэхгүй хурсанч гаднаа төв царайлан хөмсгөө зангидаж хэсэг сууснаа. За яах вэ? Би аргаллаа гэж бодъё. Чи харин ахыхаа ачийг хариулах юм байгаа үсттэй гэд нүдэн чулуумагийн анхил цагаан хүзүү рүү өөрийн ирэхгүй гүйлээ. Юу хүсээд байгааг нь ирэхгүй ш харцнаас нь ойлгосон чулуумаа юу гэхээ мэдэхгүй төрүүхэн сайхан сэтгэлд ах гэж бодож байсан хүндлэл итгэлн нуран унаж галаас зүгтэж гүйсээр мухар хан мөргсөн хүн аятай болж харцаа буруулан санаа алдав. Миний хөөрхөн дүү сайн бод. Ирээдүгээ бод. Чамд өөр над шиг туслах хүн олдохгүй л болов. Ямар ч онгон ариухнараа байгаа биш. Хин хиндэл ашигтай штэ. За чи үлдээ сайн бодороо. Ах нь ажил руугаа орлоо. Хэрвээ зөвшөөрвөл орой 8 цагт энэ рестораны дээр байдаг буудлын 11 номерын өрөөнд ирээрэй.
Би чамайг 30 минут л хүлээнэ. Эрэхгүй бол тэгэд өөртөө л гомдороо да. Би эргэж буцах дурггүй хүн гээд гарч одлоо. Чулуума арайхийн төвчин барьж байсан улмсаа сул 50 мэлмэрч. Хатуу хов тавландаа гомдон. Ээж, аав, та хоёр минь яагаад хорвоо дээр ор ганцааранг минь үлдээгээд явчих вэ? Би одоо яах вэ? Химэн хэсэг бачуурч суугаад зөөгчиг ирж та зүгээр үг ихтэн санаа зовн гэлс нулимсаа арчаад гарч гүйлээ. Бахартатлаа гүйсээр нулимс нь урссаар. Хотын гудмаар ойлонгүй харц булаам сайхан бүсгүйг зөрсөн хүн бүр гайхан эргэж харахтаан эвэлж өрөвтгөөсөө илүү муу муухайгаар бодох нь харамсалтай. Гэртээ галаач төлөлгүй гэрлээч асаалгүй гадуур хувцтайгаа гөлрөн суух чулуума гинэд ухаан орж цаг харвал оройн 7 цаг хэдий өнгөрчээ. Хингэнтэл санаа алдаад босч гэрлээ асаагаад толинд харвал бүлцийн улайсан уйтгарт нүд нь урдаасан ширтв. Уцаа нээж галерей руу ороод санчиртай хамт жаргалтай инээн ахуулсан зургуудаа гүйлгэн харцууснаа бүгдийг устгах гэсэн товчин дээр дараад шейдмгий босч гадагшаа гарв. Зорсон газар ойртох тусам алхаан улам удааширч, этгэлтэй байлд нь алдагцаар буцаад гүйчихмээр санагдана. Хөлөрсөн гараа атгалсаар хөлөө зөөж адан сажилж явсаар зочид буудлын гадаа ирж зогсоход ахаад л санчрыг удан хэсэг хөшиж орхив. Утсан жингэнэн мессеж ирэхэд давхын зочиж ухаан санаанд бодит гашуун амьдралдаан эргэн ирлээ. 8:20 болчихлоо гэсэн Сумьягийн мессеж. Уучлаарай хайрт санчир минь гэж амандаа шивнээд буудлын хаалгыг түлхэн орхон тэрээ. Хари орны гудамд чигв зүүсэн нэгэн залуу гунигтай алхах нь санчир. Доош харан алхаж яваад санамсргүй нэг хүнтэй мөргөлдөөд сандран уучлалт ирж дээш харуул нэг л харсан царай. Юу хэлээ? Ямар тайж монгол хүн байна гэж бодохын зуур өнөөх мөргөлцөн бүсгүй баяртайгаар жингэнэн инээж хүүе санчир аха ингэж таарах гэж байдгаа химэн дуу алдав. Уг нь анхил санчрыг зорж энд ирээд бүр дагаж байгаад албаар мөргөлцсөн нь энэ вилээ. Санчирч гинэт анхлыг бүдэг бадаг санаж минь мэдэн хоёул хэсэг ярилцаж зогсноон анхлын санаачилснаар хооланд орохоор цаашаа эргэн алхацгаав. Өөдөөс харан зогсоо зайгүй шалчих охиныг харан суухтаа санчир чулуумаг ярихгүй юм байх та. Асуучихдаг юм билүү гэж бодно. Бодлыг нь таасан мэт анхил гинэт чулуумаг ярьж эхлэв. Найд залуутай болсон. Удахгүй төрөх гэж байгаа. Найд залуу нь баян царайлаг гих мэтэр санаан зоргоор бурж гарав. Санчрын царай баран гарн чечирч цай балгах гиснээ хахад зацгад анхил дотроо гимшигчгүй харин ч үгэнд нь итгэсэнд баярлаж суулаа. Хоёулаа хооллож дуусаад санчир анхлыг хүргэж өгтөл өөрийнх нь байгаа байрнаас тун холгүй газар анхил байрлсан болж таарв. Үүнээс хойш өдөр бүр анхилтай таардаг болсон нь санчирт хаяа төвөгтэй санагдахч нэг талаараа чулуумаг мартахад дэмтээч юм шиг бодогдож цааргалгүй хамт хооланд орж кино ши үзэх болжээ. Чулуумагийн хэрэг ашгүй хаагдаж санаа намрав. Сумьята хэд хэдэн удаа буудалд уулзаж ой гутам шалах гэр ирийн дор хөвтгтэн нүдэ тасанин хурдхан энэ зовлон дуусаасаа гэж бодсоор хөвтдөг байв. Хашаа байшингаа зарж хохирол барагдуулсан тул нийтийн байрны умгар өрөө хөслөн нэг гуанзанд ажилд оржээ. Сургалтын төлбөрөөлж төлж чадахгүй байсаар сургуулиасаа гараад жүжигчин болох хүсэл нь хизээч бүтэхгүй мөрөөдөл болж үлдэв. Амт иссэн хэрэг 13 дахин гихчээр Сумья хэрэг хаагдсан хоонч худлаа үний имээр цөрдүүлсээр хаа нэг уулзаж бузар хүслээ гүйцэлдүүлэх нь чулуумад үнэхээр дарамттай. Зуны нар шарсан уйтай бүхчим нэг өдөр хоолоо зөөн гүйж байтал гинэт дотор нь муухай өргөж толгой нэргэн унах шахав. Сүүлийн үед юмл бол дотор муухай оргод байх нь нэг их тоодоггүй байснаа нэрийн энэ сарын биений юм ирээгүй юм байна штэ гэж санаад ажлаа тараад харих замдаа эмийн сан орж жирэмсний тест авлаа.
Жирэмсэн болчихно гэж төсөөлөвчгүй явсан чулуума тестний хоёр зураас хараад ухаан алдах төхөв. Бодож бодсны эцэст Сумеро мессеж бичгээр шийдлээ. Прокурор Сумягийн ихнэр тархан шаравгай тансаг байрандах том зөөлөн буудлын дээр хэвтэн зургтын сувг эргүүлж байтал ширээн дээр тавьсан нөхрийнх нь утсанд дон дон химэн мессеж ирэв. Сумяха, би жирэмсэн болчихжээ. Одоо яах вэ? Гэсэн мессежийг уншаад шар царайн менчитлийн улаан дэлбэрхнүү гэлтэй болсон нь харсан хүн айж зочмор. Бааны өрөөнд усанд орж байгаа нөхрөө орж үстэж майжих гэж ухсгийснээн гинэт болж бойдон дээр лакийн сууснаа юу ч юм эргцүүлэн нүдээ гялзуулан байснаа утсыг авч мессежинд хариу бичв. Маргааш орон 7 цагт эрхэт зочид буудлын 51 номерын өрөөнд уулзъя гэсэн Сумягийн мессежийг аваад чулуума хэсэг бодол автан сув. Маргааш Сумята уулзвал хүүхдээ ахуул гэхэн лавтай. Би харин тэгж өрийнхөө амийг таслахад бэлэн байна уу? Хорвоо дээр цор ганцаар үлдсэн надад хань нөмөр болохоор ирсэн бурхны бэлэгч юм билүү? Хүүхдээ гаргалаа гэж бодъё. Юугаараа тэжээж хаан амьдрах втэ? Тэгсэн ч энэ хүүхдийг би хүссэн гэж үү? Огт хайргүй хүний үрийг гаргачихад юу бодож амьдрах вэ? Би яагаад ийм хэцүү байдалд орчих вэ? Ээжийн минь намайг хатуу чанга хүн болоосоо гэж чулуума нэрийг хайрлсан гэж хэлдэгсэн. Энэ их зовлон туулах гэж би ээжийдэн ирж эцгийнхээ амьэр ам хийж хүн болсон гэж үү? Химээн өөрөө өөртөөгөө ярьж дуустдаггүй нүлэмсэн урссаар. Нийтийн байрны умгар өрөөний жижигхэн халтар цонхоор сарны туяа бүдгэхэн тусгаас өөр гэрэлгүй. Хажуу өрөөний хосууд шуугилдан инээлдэж чанга чанга ярих, нөгөө талын өрөөнд хүүхдүүд ойлалдах зэрэг чимээ хажуу жимшгэл сонсогдно. Хотын захын жижигхэн энэ байранд олуулаа чихэлдэн байгаа ч чулуумаад гав ганцаархнаа мэт санагдан дэндүү их ганцаардаж байлаа. Нарийнхан нимгэн гудсан дээрээ хувцтайгаа хэвтэн ойл чаналсаар нэг мэтгэд нам унтаж орхижээ. Шүнжин санчрыгаа зүудлан тэлчилж хоноод үүр хаяргүй үгүй юу даарсандаа сэрж зовлон тамдиралдаан эргэн ирэв. Хамаг биеийн бадайрч сулбан байвч хүчлэн босож нүүр амаа угааж үсээ боогоод ажил руугаа гэлдрэв. Ажил дээрээч мөнхийн шаналанд бодолдон автан байсаар юутайч орой Сумятаа уулзээ. Эцэг нь юм чин тэр хүн л яахыг шийдэг хэмээн сэтгэл шулуудав. Сарангуа шоовдож зугаацж явсаар архинд өөрийн ирэхгүй дурлаж өдөр болгон уух болов. Аав ээж нь хойноос нь хөөцөлцөөр аргаа варж сэлэнг охиндоо санаа зовсоор даралт нь ихсэж нойргүдэн хүчтэй эм тарай хэрглэсээр уджээ. Тэдний гэрээс хэрүүл салхаа байж хүдэр бүр эрхээч болов. Сарангуа гадуур ууж наргиж залуустай завхааран янз бүрийн өвчин авч сүулдэн хар тамхи хэрэглэх болж мөнгөгүй болохоор гэртээ ирж ганц хоёр хоног жүжиг үзүүлж байгаад үнтэй цайтай юмсаа хулгайлан авч одно. 10 өрөөтэй хоёр давхар хаавсандаа сэлэнг ганцаар хэссээр галзуурах шахна. Хүүдээ харин юу ч хэлэхгүй тас нууж байлаа. Санчар анхилтай уулзсаар нэг л мэтгэд дасч үерхдэг болов. Монгол руу ойрын 2-3 жилдээ буцахыг хүссэнгүй. Анхилж санал нэгтэй байлаа. Чулуума санчрыг зүүдлэн тарчилж хонсон яг тэр шун санчирч бас өөрийн ирэхгүй чулуумаа гинэт маш ихээр үгүүлж анхлын утсаар чулуумагийн фейсбүк руу орж зургийг нь ганцч болтугай харъя гэж тэсгийн аргагүй хүсч хаяг руу нортол сүүлийн нэг жил огт зураг оруулаагүй байв. Анхил түүнийг чулуумааг огт мартаагүйг мэдээд уйлж унжин хэрүүл хийж өхөн хатна гэж бөөн сүр болов. Зочид буудлын өрөөлөө ортол хинч байсангүй. Арай ирээгүй юм байхтай гэж чулуума бодоод орж сандал дээр цомцон суугаад хүлээв. Хаалга нээгдэхэд өндийн харуул танихгүй махлаг шар хүүхэн хоёр залуу дагуулсаар орж ирээд үг хэлхийн завдлагыг үсэрч ирэн чулуумаг алгадаад авлаа. Аймшигтай хорсон хацраа байрсаар борш босч ирэн хүү ихчээ таа чинь яаж байна
гэхэд нөгөө аваа хариу хэлхийн оронд нөгөө хатарлуун дахин алгадаад авлаа. Чехин шуугин нулимсан насгарах чулуума юу болоод байгааг ч ойлгосонгүй байтал муу янхан минь чи хүний нүхрийн толгой эргүүлж банзалтаад бас болоогүй ээ жирэмсэн болчихлоо гинэ. Яасан ичдэггүй цайчсан гिचээвэ. Өдий жоохносоо баян эрийн өвөрт унтаж хэвтэж мөнгө салгаад яатсан золбон муу жингэрвэ. Чи миний амьдралыг булаах санаатай юу аа? Гэж бүдүүн авга хашигчв. Сумьягийн ихнэр гэдгийг ойлгосон чулуума айж цочирдон өмнө нь сөгдөн унаж. Игчи би нөхрийнтэн толгойг эргүүлээгүй би аргагүй нэрхэнд сумын ахын шаардлагыг биелүүлсэн төдий шүү дээ. Би таны нөхөртөө уулзахыг ч хүсдэггүй. Нөхөр чинь өөрөө л намайг дарамтлж байнга дууддаг штэ. Гэж ихэр татан өгүүлээд цурхран ойлхад өнөөх авгай тачхинтэл муухай энэснэ. Янхнууд та нарын залийг мэдхгүй биш. Бас өөрийгөө өмөрчихжээ муу яатав. Гэд цааш иргэн дагуулж ирсэн хоёр залууд хандан энэ гिचигийн бүх хувцсыг тайлаад зургийг нь дар. Эсэргүүцвэл нэвширтэл нь зодоодч болтугай зургийг нь даран шүү. Царайг нь сайн тод харагдахаар аваарэ. Гэд гарч одлоо. Чулуума хичнээн эсэргүүцвч хоёрын хоёр болой залууг яаж хүчрэх вүлээ. Хамаг хувцсыг нь урж тастан үстэж дарж байгаад энд тэндээс нь баахан зураг дарж аваад явлаа. Цус нус нулимсэндээ хутгалдаж үсэн цэгсийсэн аимшигтай царайлсан чулуума багтарч үхэх шахсандан байдаг чалаараа хашгиран уйлахаас өөр юу ч хийж чадсангүй. Арайхийн босч урагдаж энд тэндгүй тарсан хувцаа бөөгнүүлэн өмсмөр айдаж байтал цавийг нь дагаад шингэн зүйл урсах нь мэдрэгдэв. Төрүүн хоёр залуутай ам тэмцэн ноцолтохтон нэгнийх нь нүрийг майжж орхитол аимшигтай уурлан хойш савж унтал нь элэгдээд хид хид өшгөлхөд нөгөө залуу нь харин урдуур нь орж болиулсан билээ. Чулуума угаалгын өрөөлөө орж ваананд усыг нь гоожуулан хувцстай юутай ээтэйгээ усанд орж хевтээд энэ дэлхийн бүх хүнийг үзэн ядаж төрүүлсэн эцэг эхийгээч өөрийгөөч санчрийгч сумьягч бүгдийг нь харан уйлсаар хашгирсаар байлаа. Сумья ажил дээрээ тарах цаг аль хэдийн өнгөрсөн ч ганцаар үлдэж өөрт ашигтай эргүүлж чадсан овоо хитэн цаасны унцтай ганц хоёр хэрэгэ цэгцлэн сууж байтал авгаан дүүхэлцээр орж ирв. Оо миний хань химээ өндийтэл авгаан хамаг чадлаараа тас хийтэл алгадж орхив. Хэрэг бишцнийг ойлгосон сумья дотроон айж байвч гаднаа худал ууралсан болж жүжиглэн яагаад галзуураад байгаа авгаа вэ чи? Одоо байтлан ажил дээр ирчгээд хүн зоддог болох нэ гэж хашгирв. Би чиний тэр янхныг чинь Монголд гიშгэх газаргүй болгоно за хараарэ гэд хаалга саван гарсан хойн нь сумья лакитэл суугаад ангайн хотров. Эхнэрийнх нь ахал сумьяг энэ ажилд оруулж тэр өдий зэрэгтээ яваа тул авгаагаа уурлуулсандан нэлээдгүй сандарч яа хийхээ бодон хэсэг сууснаа босч гадуур хөрмөө шүүрэн гарч машиндаа суун гэрийн зүг давхив. Оройжин эхнэрээ царайчилж чулуумагийн тухай үлгэр зохион бурж тэр муу хүүхэн намайг юугаач мэдхгүй согтуу байхад уух архинд им холоод надтай унтсан байсан. Ганц л удаа тийм юм болсон. Тэрнээс хойш байнга мөнгө нэхэж дарамтлаад байгаа юм. Ханийгаа уучлал тэгхүү гэж өвдөг сөгдөн гуйсаар арайхийн эвлэрч чадлаа. Урагдсан цус болсон нойтон хувцтай үс гизгэн цэгсээсэн чулуума буудлаас гарч гэрийн зүг гүйх шахам алхав. Урдын гунигтай дүрлэхэр алаг нүднийх нь харц оргүй алга болж хорсол үзэн ядалтаар буцалж эрч хүч гэлсхийн байлаа. Өрөөндөө орж хувцаа солиод жоохон цай буцалхан уух зуур цаашид яахыгаан маш тайвнаар бодон суух чулуумагийн нүдийг харсан хүн бараг таньхааргүй мэт. Утсаа хасан фейсбук орвол өөрийнх нь нүцгэн зураг, нэр устайгаа групп сайт болгон дээр хүний нөхөртөө явуулдаж мөнгө салгадаг янхан үйлдэл дээрээ баригдлаа, жигшицгээ гэсэн тайлбартай тавигдаж доор нь хүмүүсийн аимшигтай харааж зүгсэн сэтгэгдлүүд хөвөрч байв.
Маргааш өдөр нь Сумья мөн л ажил дээр сууж байтал хаалга тогссноо орг их хариу хүлээлгүй нээгдэж чулуумаа ороод ирв. Сумьягийн дотор Палхин энэ нэг юм бас өгснээ хийгээд хүрээд ирвэ. Авгааг арэ гэж тайдхруулж байхад газрын гайвэ гэж бодсон ч гаднаа худал инээмсэглэн хүүе ямар сонин хүн бэ? Ямар хэрэгээр явна да гэхэд чулуумаач мөн худал инээмсэглэх айцснаа За, Сумья гуй. Би цаашид өөрт чинь болон эхнэрт чинь доромжлуулж чадахгүй шүү. Миний нэрийг царайг мэдхгүй хүн байхгүй боллоо. Одоо надад ичих юм алга. Анхнаасаа юу болсны бүгдийг нь илчилсэн ч чадхаар байна. Нэр хүнд ажил амьдралаа авч үлдмээр байвал миний данс руу 15 сая төгрөг оройн 8 цагаас өмнө хийгэрэй. Би энэ газраас ор мөргүй алга болмоор байна. Таныг 30 минут л хүлээн шүү. Хийхгүй бол өөртөө гомдорой. Би эргэж буцах дурггүй хүн гэж шүд зүүн хилээд гарч одов. Сумья шоконд орч хэсэг суулаа. Нэрэн хамаг альбан тушаал эд хөрөнгөн энэ муу хүүхнээс болж алдчих юм биш үсттэй. Удахгүй тушаал ахих сурагтай байдаг. Яах вэ? Манай авгаа гэж балай хүүрээс хамаг юм боллоо гэж эргцүүлэн бачимдаж сууснаа нэг шийдэлд хүр бололтой. Яран босч хүрмээ аван гарлаа. Анхел Санчар хоёр хамт амьдраад 3 сар болжээ. Санчар ээжтэйгээ ярих бүр дуусуултай. Нэг л орон гарам маягтай байсан тул санаан зовж Монгол руу буцмаар санагдавч мэрэгжил дээшлүүлэх чухал хичээл нэгсэн болохоор яахаа мэдхгүй байлаа. Гэтэл Анхел жирэмсэн болсноо хэлж Бөөн баяр хөөр болцхон Монгол явхан хойшлуулав. Дүү сарангуан огт холбоо барьха болсонд гайхаж, ээжээсээ асуусан ч сайн байгаа гэхээс өөр тоомтой юм хэлсэнгүй. Хүдэр сэлэнг хоёр салж, хауса заран хөрөнгөө хувааж, сэлэнг хороололт хоёр өрөө байр худалдан авч амьдрах болжээ. Салж сарансан гэдгээ одоохондоо хүүд хилээд хэрэггүй шүү гэж хэлсэн хүдрийн үхтээ сэлэнг санал нийлв. Охин нь бүр аав ээждээ дийлдэхэ байж, энд тэнд тасарч унсан байхад нь цагдаа нар гэрт нь авчирна. Эсвэл эрүүлжүүлэх байрнаас очиж авдаг ажилтай болж, аль л үнтэй цэнтэй гэсэн эмчилгээнд явуулвч, тэндээсээ оргож зүгтэн хаа байгаа нь мэдэгдэхгүй хэдэн хоногор алга болсон хിവэр байлаа. Сүүлдээ сэлэнг залхаж зөнд нь хаяжээ. Сэлэнг угаас ихэргүү бардам зантай. Хүн ялгуурлаж харьцдаг нэгэн байсан тул дотны сайн найзчгүй уулздаг байсан баян авгаачулна хүдрээ салж нүүснээс нь хойш холбоо барьхаж боллоо. Эцэг их нь бурхан болж айлын ганц эрх охин байсан тул харж хандах ах дүүчгүй сэлэнг ганцаардлыг яс махара мэдрэн шүнжин унтаж чадахгүй хөрвөж нойрны эмээ хид давхарлан уусаар арай хийж унтдаг болжээ. Одоо түүний ганц найдвар бол санчрал байлаа. Голомт банкны хүлээлгийн өрөөнд номерөө хүлэн суух Сумья шанаа даган урсах өсө шударснаа аманда хэнийг ч юм хараасаар. Олон жил буруу аргаар хураасан их мөнгнөөсөн 15 саяыг зарлагдах болсондоо бохимдвч түүнээс илүү албан тушаалаа алдхаас айх айдсан дийлж банкнд ирэн нууц хадгаламжнаасаа мөнгө авахар сууж байна энэ. Чулуумагийн данс руу мөнгө хийчгээд нэг их ажил хийсэн аятай ядарснаа гайхсаар гэртээ харьлаа. Чулуумаа Сумьягийн ажлаас гараад өөрийн ажилд Гуанз руу очиход эзэн авгаа хялалзан Йоцгийн өгтөв. Фейсбүүкээс чулуумагийн зургийг олж харсан даруй жигшил зэвүүцэл төрж дуугүй царайлж байгаад нөхрийн минь толгойг эргүүлчихвээ гэж мунхаг ухаанда бодон айж өнөөдөр ирэхээр нин даруй халж санаа амрыг гэж бодож суутал Чулуумаа ирээд өөрөө ажлаас гарахаар болсноо хэлж баярлуулав. Эзэн авгаач хэл ам хийлгүй хурдхан шиг ажилласан хоногийн цалин гэж хэдэн халтар төгрөг өгөөд худал инээсээр хоцров. Чулуумаа хажуугийн цайны газар орж цадтал хооллоод үсчин орхоор явлаа. Үл мэдэг томорсон гэдсээ жаргалтаяа илэнгэн гар утсаа оролдон хэвдэж байсан анхэл гинэт дуу алдсан. Санчрийг дуудан утсаа харуулв.
Нус нулимсандаа холилдож үсэн сэгсээсэн чулуумагийн нүцгэн шалдан хид хидэн зургийг харж тайлбарыг уншсан санчир юу хэлхээ мэдэхгүй хэсэг цочирдон ангааж орхив. Ямар амар хүүхэн бэ? Эхэл даруухан царайлаад байдг байсан ийм амтан байжээ. Ичмэр юм аа гих анхлын үг санчрын зүрхийг зүүгээр хатгах мэт болж байла. Анхны хайр, анхны гисэн бүхнээ зориулсан хизээч мартагдашгүй нандин дурсамжуудын эзэн нь ийм ичгүүргүй байдалд орж хамаг хүний хараал идэж байгааг санчар зэвүүцгээсээ илүү өрөвдөж юу ч хэлсэнгүй утсыг орлуу шидээд цаад өрөөлөө орчглаа. Анхлын бахан ханаж эний далдан утсаа аваад чулуумагийн тухай постыг шеэр хийлээ. Сэлэнг арайхийн сэрж салгалан босоод гал тогоо руу орж копе найруулах ус тавиад гүйвэрэн зогсож байтал хаалгыг нь хэн нэгэн тачгинтал балбав. Өмдөндөө шээгээд тэр нь хатан дарааж хөлдсөн, хацар нь хөлдөж усгүй хоёр нүд нь хөхөрч хавдсан, шэрэлдэж дайхирсан үстэй аимшигын сүнс сүудэр шиг охиноо хараад эхлээд таньсангүй. Сайн уу миний ээжээ гих хахирган дууг сонсоод золтойл цус харвчсангүй. Сарангуа ээжийнхээ хариу хэлхийг ч хүлээсэнгүй. Мөрлөн хажуугаар нь зурж ороод гал тогоо руу очин төчмнүүлж эхлэв. Сэлэнг ухаан орж араас нь гүйн очоод миний охин арич дээ. Чи минь яаж орхиовэ гэж өглөн тэврэх гэтэл агуудис хүрмээр үнэр хамар сэтлэх шахав. Сарангуа хөргөж ухаж хям талхолоод зүсэж хайслахгүй амрууга чихнэ. Цагтаа цалгиж гунхж явсан охноос нь юу ч үлдсэнгүй. Гудамны золбон нохооноос дор болсныг хараад сэлэнгийн хамар шархран зүрхээр нь хатгуулж эмээ хайхаар цааш эргэлээ. Сарангуа уут олж хөргөчөнд байгаа эдэж ууж болох бүх юмыг уутлаад том өрөөлөв орж үн хүрчих юм хайн гөлөлцгөд аргаа варсан ихэн төрөвчөнд их бүх мөнгөө гаргаж өгөөд түлхэх шахам гаргаж хаалгаа хаалаа. Үсээ халмаг болгон засаж джинсэн өмд кэт өмсөн нарны шил зүүсэн чулуума нисэг онгоцны буудал дээр хэд хэдэн охид залуустай энээлдэн ярилцаж сууна. Их Британи улсын урлагийн их сургууль руу явхаар нисэг цагаан хүлээн доглон суугаа оюутнуудыг хариуцж яваа ажилтан гартаа бүртгэлийн цаас барьсаар ирж нэрсийн дарааллаар дуудан бүртгэж эхлэв. Нэр нь гарсан оюутнууд ээлжлэн боссоор хамгийн сүүлд төмөр чулууны зул цэцэг гэхэд би байна гэж инээмсэглэн хилээд чулуума бослоо. Шин газар, шин хүмүүс, шин амьдрал. Зул цэцэгт үнэхээр сайнаар нөлөөлж, урд болж өнгөрсөн муу муухай бүхнийг мартан үргэлж инээмсэглэн явах болов. Зул цэцэг гэдэг нэрэндээ эхлээд дасахгүй хэд хэд дуудулж байж гинэт "Оо нэрээ, би чинь зул цэцэг шүү дээ" гэж дотроо өөрийгөө шоолно. Сумьягаас авсан мөнгө авсны дараачаас нэрээ солихоор хөөцөлдөж, хажуугаар нь гадагшаа суралцах боломж хайн ашгүй бурхан одоо л нүүр өгч байна уу гэлтэй хамаг ажил нь дорхоноо бүтсэнсэн. Гадагш явах бэлтгэл сургалт гэж гүйсээр 3 сар нисэх мэт хурдан өнгөрч нэг л өдөр саарл хот хар бараан дурсамжуудаан орхин ниссэн билээ. Чулуу шиг хатуу байж өчнөө зовлон даван туллаа. Одоо хангалттай гээд чулуу маа нэрээ сольж энхэр ялдам цэцэг шиг байхсан гэсэндээ зул цэцэг нэрийг сонгожээ. Хэлний бэлтгэлдээ суучгаад дотор байрлуугаа алхаж явтал нэг ангид сурдаг солонгос оюутан Ким гих залуу араас нь гүйн ирээд хамт алхав. Ким зул цэцэг дурлсан боловч хэл сайн нэвтрэлцэхгүй тул олигтойч үг солилгүй явсаар 2 сар болсон билээ. Харин сүүлийн үед хэлний бэлтгэлдээ суугаад англиар овоо ярьцгаадаг болсон тул юм л бол зул цэцгийг даган гүйж яриа өдөх болжээ. Зул цэцэг харин эрэгтэй хүнтэй ойртож дотносох ямарч хүсэлгүй байлаа. Хоолонд орох уу? Кино үзэх үү гэх зэрэг Кимийн урилгаас эвтэхнэр болтож явсаар. Тэр хоёр зэрэгцэн ойр зуурын мэддэг хідэн үгэн ярьж явтал бороо тусалж эхснээн юу юугүй ширүүслээ. Хамгийн ойрхон копи руу гүйж ороод яалтчгүй бороо зогстол хамт
койпи ууж суухаар болчихов. Ким дотроо бороо орсонд баярлан хөөрч байхад зул цэцэг санчартай хамт бороонд цохиулан гүйсээр кафед орж бороо цогцтол хүлэнгийн ирээдүгэ мөрөөдөн ярилцаж байсан дурсамж нь бодогдож тэр гихийн аргагүй санчрыг үгүйлж суулаа. Ким зул цэцгийн хөөрхнийг бишрэн нүд салгалгүй ширтэж юугч юм ам хуурайгүй ярьсаар. Зул цэцэг ярэг нь ойлгосонжгүй уцааныг Facebook руу орж хайлт хэсэг дээр хээ санчир гэж бичээд дарах хэсгээ бодон санаашрав. Сошиал өөрийнх нь аимшигтай зураг пост тарснаас хойш хаяга устхан Facebook орохыг ч хүсэхгүй явсаар саяхан л нэг шин хаяг нээсэн билээ. Санчрыг харах хүсэл нь дийлж хайлт хэсэг дээр дарж орхив. Үргэлж түнлүү хайр дүүрэн хардаг байсан тэр харц, зөөлхөн үнсдэг байсан тэр урул, үүрд харах юм шиг бодож явсан ч үүс шиг нүүгээд явчихсан зүүдэнд нь л айлчилдаг тэр сайхан царай огт хүнч өөрчлөгдөөгүй байлаа. Өөрийн эрхгүй инээмсэглэн суусан зул цэцгийн тарай гэнэт хувхай цайж, хөмхийгөө хөхөрдөл зууснаан ганцхан тусал нулимс хөөрхөн алаг нүднээс нь бүнжигнэн бөмбөрсөөр завж руу норж гашуу оргон шингэв. Ким сандарч яхаа мэдхгүй би буруу юм ярьчих уу? Намайг уучлаарай гэд алчуур сарвахад зул цэцэг авсангүй босоод цааш иргэн гарч одов. Хувингаар асгах мэт ширүүн бороонд шалб норон алхах бүсгүйг уйлж яваг анзарч харах хүн байсангүй. Сүүлийн хэдэн сар уйлаагүйгээрээ уйлав. Хайрт санчран хүний хүн болжээ. Очиж анхил шүү. Холбоо барихаа болж сургүй алга болохт нь өөр хүнтэй болж дээ гэж бодсон ч үгүй байлгүй дээ гэж үргэлж тэр бодлоо няцаадаг байсансан. Одоо ингээд жинкнээсээ санчрыгаан үүрд алдлаа. Хотын захын буйтхан уушин газар болонгийн ширээнд санчар ганцаараа ууд суун. Арихтаарс нэг их уугаад байдаггүй ч өнөөдөр анхилтай хэрэлдээд хаалга саван гарахтаан яагаад ч юм нэвширтэл ухаанаа алдтлан уумаар санагджээ. Хоёр сарын өмнө анхил зулбаж тэд хүнд цохилтонд орсон билээ. Дөрвөн сартай жирэмсэн байж найзуудтайгаа шоудаж яваад согтуурхан шатан дээрээс хөл алдаж зулбсан анхилд хэлэх үг санжирт олдсонгүй. Тэрнээс хойш анхлын шоу цэнгийн хэрэгс хэтрв. Анх санчиртай үерхтэн даруй төлөв гэж хэлэхэд багдмаар охин байсансан. Нүүрэндээ баг наасан байсныг нь санчир яаж мэдэх вэ дээ. Энэ охиныг биэл жирэмсэн болгосон. Үрээ алдаад зовлонгоо мартах гэж зугаа цэнгэл хөөгөө байлгүй дээ гэж бодсондоо л тэр салчхалгүй тэвчэж байв. Өчигдөр бас л шоудаад шүн дунд гэртээ ирэхт нь юм хэлсэнгүй. Өглөө хичээлдээ явчхаад тарж ирээд ярилцах гэтэл анхил хашгичин уурсаар хэрүүл болгож орхив. Чулуумаа хүртэл сүхэн ярьж элдвээр хэлэхэд тэссэнгүй хаалгаа саван гарч ирсэн нь энэ. Уусан шарз толгойд гарч манарган бодлын мананд тэнүүчлэн суухтан анхлаас илүү чулуумааг л бодоод байгаадаа гайхна. Ай хөөрхи, анхны хайрын минь эзэн, алдраа жаахан тэр минь хаана юу хийж яваавал доо. Жарах жил яваасаа гэж бодоод гонигтайгаар шүүрсалдв. Санчрыг энхүү ганцаар гуниглаж суухад хотын нөгөө захад хүн пиг дүүрэн диско клубд өндөр хар арьстай эрин өвөр дээр суугаад айлгуутан инээж хундаг тулган суух анхил нэгэн цагт хамаг өхнээ зориулахаас боцохгүй хайрлан дурлаж явсан залуугаан огтхонч дурссан шинцгүй согтуурхан цэнгэх аваа. Ким уйггүй гүйсний эцэст зул цэцэг нүүр үзүүлж хэд хэдэн удаа болзонд явв. Хэлний бэлтгэлэн дуусаж үндсэн хичээл нь эхэлжээ. Жүжигчин найруулагчийн ангид сурах болсон зул цэцэг мөрөөдлийнхөө төлөө шамдан зүтгэсээр. Хаяа мөрөөдөн суухтан зул цэцэг Монголдо очоод кинонд тоглоод алдартай жүжигчин болсноор төсөөлөвч. Ахиад л Сумьяа митийн аймшигтай араатнууд гарч ирэх вэ гэдгээс айн.
Эсвэл Кимийн эхнэр болоод Солонгост очиж амьдраад Монгол хүн гэдгээр бүр ор тас мартдагч юм билүү гэж бодсноо Дэми юм бодсон өөртөө энэд нь хүрнэ. Ямартайч хаанч хинтэйж амьдэрсэн ямар ч хамаагүй кинонд дүрэ үлдэн гэдгээл тэр баттай мэдэж байлаа. Кимтэй хэдэн удаа гадуур гарсан боловч бүр их дотносох сонирхол түүнд байсангүй. Өгнө Ким царайлаг, нуруулаг, соёлтой сайхан сэтгэлтэй хинч татгатгаар залуу. Даанч зул цэцгийн зүрхэнд түүнийг хайрлах зай байхгүй нь харамсалтай. Санчар амралтаараа Монгол явж ээжийдийн очив. Ээжийгээ хараад бараг таньсангүй. Ямар хурдан хөгшрөөвэй гэж өрөвдлөө. Аав ээж хоёрын салсныг мэдээд нэг их гайхсангүй. Угаас бэбидээ хайргүйг нь мэддэг байсан билээ. Хоёр өрөө умгар байранд ганцаар суух. Ээжийгээ өрөвдөж баян тансаг хаусанд амьдарч өнг мөнгөний шуналд автсан байсан ээж нь харин ч ингээд эгэл даруй амьдрах болсон нь айтайхан ч юм шиг санагдлаа. Дүүгээ ямар хүн болсныг мэдээд хамгийн ихээр цочирдож хайсаар олж уулзаад гэрлүүгээ явъя гэж чирээд хүчирсэнгүй. Хамт дуудаг архичтд нь зодуулж гараа хуглуулан хэсэг эмлгээр явжээ. Амьдрал нь оронгороо эргсэн мэт санагдна. Яагаад бүх зүйл ийм болчих вэ? Анхнаасаа л би Америк руу яваагүй байсан бол ийм дээрээ тулах байсан болов гэж харамсахын хажуугаар чулуумаатай таарахгүй юм байх таа гэж гордон хуучин гэрийнхэн ойр хаваар эргэлдэвч аз таарсангүй. Амралтан дуусч анхил нэг их сүрхий санаж үгүйснээ гайхсан хүн байнг залгасаар ээж нь ч хурдан явж зорилгоо биелүүлгэж шавдуулсаар Америк руугаа буцлаа. Сар гаруй хол байсан болоод тэрүү санчир анхил хоёр овоо эвтэй найртай байсаар. Анхил шоудах нь багассан ч үй үй гарч оройтдаг хэвээрэл. Санчирын сэтгэл явандаа улам хөрч, салмаар санагдан яаж хэлхээ мэдэхгүй явсаар байтал зул сарын баяраар анхил дахин жирэмсэн болсноо хэлж сюрприз барин сал царних бодлон толгоноосон авч хаяв. Хүдэр эхнэрийн хаяа нэг эргэж оцсон хэвээр. Ааштай ганган эхнэрээс нь юу ч үлдсэнгүй. Нүдний цог нь унтарч, хэлгүй юм уу гэмээр дуугүй атгэр имгэн болжээ. Хүдрийг очиход сэлэнг юу ч ярихгүй. Дэмэл бэйсээ харж хэсэг суун. Анхнаасаа л ямар ч хайр дурлалгүй. Эцэг ихийн хүслээр гэрэлсэн тед одоо нэг нэгэ харахаар огт танихгүй хүмүүс санагдах болжээ. Салахтаа овоо хөрөнгө тасдаж өгсөн боловч ажил хийдгүй үрлэгэн сэлэнг 3 жилийн дотор юучгүй хоосорсон ч бардам зангийн хэлтэрхий үлдсэн тул хүдрээс мөнгө нэгтэггүй байв. Хүдэр эргэж очих бүртээ овоо хэдэн төгрөг үүдний тавир дээр үлдэн. Сэлэнг хараагүй мэт байж байгаад гарсан хойно нь очиж аваад тоолно. Охин нь өлсөж сангах, архины мөнгөгүй болох үедээ эрж хаалга балбахад Сэлэнгч нэг хэсэг өгдөг байснаа сүулдэ хаалгач тайлж өгөхө болжээ. Хүдэр гадагшаа ажиллаар яваад сар гарan болж Монголдо ирээд сэлэнгийг эргэхээр очив. Хаалгаа тайлж өгөхгүй байсанд гайхан уцруун залгуул дуудаад авсангүй. Өмнө нь хүдрийг залгахад заавал уцаа авдаг байсан тул санаан зовж бүргэд хаалга онгойлгодог хүн дуудав. Санчара зул цэцэг хоёр нэгэн адил хоёр өөр улсад төгсөлтийн баяраа тэмдэглэж диплома гардан авлаа. Зул цэцэг чилисэн 4 жилиг завгүй гүйсээр ардаа орхиж мөрөөдлийнхөө төлөө нэг шат агсандан итгэж чадахгүй баярын үлмэс туслуулан зогсно. Кимэ зул цэцэгтэй хамт зурга татуулаад хизээч өөрийнх нь болохгүй сайхан Монгол бүсгийн хазар дээр сүүлийн удаа үнсв. Санчирч бас баяра тэмдэглэн гидсэн нэлээн томорсон жирэмсэн ихнэртэйгээ тэврэлдэн зурга ахуулж байтал утсан дуугарч аав нь ярив. Ээж чинь бурхан болчихлоо. Миний хүү хөдөөлүүлэхээс өмнө амжиж ирэхийг бодорой гих эцгийнхээ сандруу хоолойг сонсоод саяхан буцаж байсан
хөөр баяр нь нисэн одож, ээжээ химийн хашгараад сөхрөн унлаа. Анхил сарын дараа төрөх учир үлдэхэр болж, санчар яаралтай онгоцны тээц захиалав. Онгоцны буудал дээр санчрыг үнсээд далд ортол нь харан зогсох анхлын доод зохин татаж, дахин харахгүй үүр тагцаж байгаа юм шиг нэг л муу совин төрсөөр үлдв. Анхны хүүхдээ олоод 4 сартай байх үедээ санчрын утсыг санамсаргүй үзэж байгаад Facebook-ийн хайлтан дээр чулуумаа гэж хэдэн янзаар бичиж хайсан байхыг хараад уур нь хурч тэр чигээрээ гарч шоудаад ухаанаа алдтал уун шатан дээрээс унаж зулбаснаас хойш санчирт ч өөртөө ч хаа хамаагүй чулуумаад ч уур нь хурч нэг хэсэгл хөлөөрөө толгоо хийж наргиж цэнгэн замаа алдах шахаж явхад хаяад явжилгүй хажууд нь үлдсэн санчирт талархан улам их хайртай болж дахин жирэмсэснээ мэдснээс хойш шоу цэнгэнээс хол байх болов. Харин тэр нэг гайтай шүн тасарчхаад танихгүй хар арист эртээ нойлын өрөөнд хурцснаа таг марцсан байлаа. Талигчийг хөдөөлөхөөс өмнө архичин охноо олохоор хүдэр хүн хөлсөж хайлган оройхон хэрд сарангойг олоход харин азар уусан юм гараад дахиж уух архины мөнгө хаан эрүү шаху явж байжээ. Архичин жигэлээ зүрх сэтгэлтэй хүн гэсэндээ эхийнхээ өнгөрсөйг сонсоод сарангой балмагдан цочирдож цоо эрүүл болжээ. Аавыгаа даган үг дүүгүй явж байранд нь очоод усанд орж байхдаа цөрхөртөл уйлсаар байв. Аав нь охиныхоо дайхар чирэлцэн үсийг хусаж шинэ хувц өмсгөөд энэ олон жилийн дараа охиноо тэврэн хоёул баахан уйллаа. Ганцхан өдрийн дотор жоохон хүүхэжиг болтлоон атийн хөссөн ихийнхээ цогцыг хараад сарангойгийн зүрх аимшигтай базлан өвдөж өлмийд нь сүхэрч унан ухаарал харуулсны нүлэмсийг усан бороо мэт уйрлуулж аваа. Санчирч маргааш нэрж талигчийг ёс өртөө хөдөөлүүллээ. Чингис хаан олон улсын нисэх буудал дээр газарцсан том цагаан онгоцноос цог золбоо эрч хүч дүүрэн буун ирэх зул цэцгийг ажваас 4 жилийн өмнөх гуниг айдас хургасан нүдтэй бүрэг даруй охноос юуч үлдээгүй мэт төрөл арилдсан харагдана. Эмэгтэй хүний гоо үзэсгэлэн нь улам ихээр тодорч өөртөө ихтэй гунхах түүнийг нисэх буудал дээр хүн бүр эргэж харан эрчүүд шохоорхон шүүрс алдаж эмэгтэйчүүд нь атаархлын бахархлын харц унган байлаа. Зул цэцэг хичээлийнхээ хажуугаар цагийн ажил хийж овоо мөнгө цуглуулсан тул юун төрөнд хөлслөх байр олж төвхнөв. Маргааш нь нэг киноны пробонд орхоор аль хэдийн найруулагчтай тохирсон байсан тул үсчин гоо сайхан орхоор гарлаа. Сарангой овоо нэг хүн шиг ухаан орж арх амсалгүй ээжийнхээ буйны ажлын хоол ундыг хийнгүй. Санчрыг анхилтай суусныг сонсоод нэг их санаа алдаж, ахтаан аль дээр болсон явдлыг ярих гиснээ болов. Нэгэнт анхил жирэмсэн юм бол одоо чулуумаг дурсаж ахын сэтгэлэг хоёрдуулаад хэрэггүй үздэй гэж боджээ. Одоо түүний хувьд цаашаад юу хийж, яаж амьдрах вэ гэдэг том асуулт байлаа. Ямартай ч архиух хүсэл нь өргөс авахад л үгүй болсонд өөрөө ч итгэж чадахгүй. Аава хоёрынч сэмхэн баярлаж найдлах тавьж байгаа нь нүднээс нь харагдана. Хөөх юм уу ихэнх түүнийг архинаас гарах гэж очоогүй лам бөө үзмэрч яваагүй эмчилгээ совлил гэж байхгүй болоод аргаварт суухтаа өөрийнх нь өхлөл охиныг нь архинаас гаргана гэж төсөөлөөгүй бизээ. Санчар ард хоцорсон жирэмсэн ихнэр шинээр мэндлэх үрдэн яарж байвч талигачийн 49 хоногийг дуусгаад явхаар бэлтгэж байв. Анхил төрхөөр өвдөж эхэллээ хэмээн утсаар нэг яриад таг болов. Санчар байд сууж ядан догдолж утсаа байн байн харсаар. Магдгүй ээж минь надад хүү болоод ирж байгаа юм биш үсттэй. Хайрыгаа төрөхөд хажууд нь байсан бол ямар сайхан бэ гэж сайхан зүйлс бодно. Яг энэ үед л чулуумаг биш анхлыг бодож хайрлаж байлаа. Анхил тагчиг 2 хоног. Санжир санаа зовж
маргааш нь тийж захиалдаг ч юм билүү гэж бодож байтал англиас зурвас ирлээ. Санчра, намайг уучлаарай. Чи нааша ирээд хэрэггүй, хоёулаа салъя. Гэсник уншаад маш их гайхаж уцруун залгуул авахгүй байсанд баахан мессеж явуулаад яхаа мэдхгүй дахин дахин залгасаар л. Галзуурах шахсан санчар юутаач гарахаар шийдэн машины түлхүүрээ аван ухсгитэл утсан дуугарч зурвас ирв. Салгалсан гараар зурвасыг нээн харснаан гартаа барьсан түлхүүрийн алдан унгаад толгойн иргсэн хүн шиг хан налан суун туслаа. Жижигхэн хар арьстай хүү тэрсэн англин царай нүдэнд нь дахин дахин харагдаж тэр хүүхдийг ямар их хүлээж хайрлаж байснаа бодхоос гомдол, уур, үзэн ядалт, жигшил, зэвүүцэл зэрэг зэрэг төрнө. Сонин царайсан ахыгаа хараад сарангуй гайхах, айх зэрэгцэн очиж гараас нь уцыг нь авч хараад дуу алдав. Анхилж угаасан явдлан дийлдэхгүй новшин хүүхэн л дээ. Ахад амнаасаа илүү хайртай гэдэл уйлж дуулаад байдаг байсан арайчтэй гэж бодон ахыгаа яаж тайвшруулахаа мэдэхгүй дэмэл бүлтэгнэн зогссоор. Шүн дунд санчар шал согтуу орж ирв. Сарангуй ахыгаа түшин орон дээр хөвтүүлээд хувцсыг нь тайлах зуур санчар. Яагаад миний хайрлсан эмэгтэй болгон намайг хуурдаг юм бэ? Чулуума, анхла гэж ахин дахин үгэлсээр байлаа. Сарангуй ахыгаа үгэлхийг сонсоод анхльтай нийлж чулуумаг хэрэгтхийн ахаасаа салгасан тэр явдал гэнэнт санаанд норж. Чулуума нэрийн одоо хаана яваа болоо? Би яах гэж тэр гэмгүй охиныг тийм аимшигтай хэрэгт оруулваа хэмээн бодож ахыгаач чулуумагч өрөвдөн өөрийгөө зүхэж суулаа. Зул цэцэг шалгаруултандаа орж тэнцээд киноны зураг авалт нь аль хэдийн эхэлжээ. Дуртай ажлаа хийх ямар сайхан гэдгийг тэр одоо л мэдэрч байв. Өглөө бүр жаргалтай, зоригтой сэрж, ажил руугаа алхаж байхад хотын бүх зүйл, бүх хүмүүс сайхан хөөрхөн санагдана. Өмнө нь тэр хизээч энэ сайхныг анзаарч байсангүй. Хамт кинон тоглож байгаа гол дүрийн жүжигчсэн залуу зул цэцэгт дурлаж хөл алдан гүйх болжээ. Хатуу хөтүүг үзсэн хайрлаж дурлаж, алдаж шаналж үзсэн зул цэцэгт жүжигчин залуугийн уран яруу үгс, үнтэй чамин бэлэг энэттэй санагтахаас хэтэрсэнгүй. Зул цэцэг санчрыг дурсан бодох нь багассан ч Монголд ирснээс хойш яагаад ч юм энд тэнд таарч хам шиг санагдан өөрийн ирэхгүй нүдэрээ хайсаар төстэй залуу таарлтвал сандран догдлоод ойртон зүрх агшинд биш гэдгийг нь мэдээд хөнгөн гонёглно. Ариун нандин анхны хайр гэдэг хэн хүний зүрхэнд үрд уятай байдг нь юуны учир юм бол доо. Шартаж шаналж хэвцэн санчарт дүүн бантан хийж ирэн өмнө нь тавиад хоолоогоо засан юм хэлэх гиснэн яаж эхлэхээ мэдэхгүй хэсэг дүлгэнэж сов. Юух ч юм бодон хаашаа ч юм гөлрөх ахыхаа гунигтай нүдийг харснаан сарангуй зориг орон ярьж эхэллээ. Зуны бүхчим орой цэцэрлэгт хүрээлэнгийн сандал дээр зул цэцэг хэнийг ч юм бэ хүлээн байн байн цагаан харсаар суун. Нүрээ цэвэрхэн бодож үсээ буржилган тод улаан өнгийн хээнцэр даашин зөмсөн нь эхэл чухал хүнтэй уулзах гэж байгааг нь илтгэн. Гэнэт араас нь эрэгтэй хүний том хоёр гар нүдийг нь дараад хин бэ таагараа гэж хоолойгоо өөрчлөн алиалв. Зул цэцэг хөгжилтэй жингэнэн инээснээн залуугийн том гарыг жижигхэн булбраа гараараа тэмтрээд ийм гой гартай хүн энэ хорвоо дээр ганц л байдаг да гэхэд цэнгэл гараа сулруулан дээрээс нь тонгоож нүдэн дээр нь зөөлхөн үнсв. Зул цэцэг гойлог хүзүүгээ сонгон хойш гэдэж нүдэн анин жаргалтай гихч нь энэмсэглэлээ. Чулуумагийн тухай бүх хүннийг сарангуйгаас сонссон санчар баярлах, уурлах, харамсах зэрэгцэн нэг хэсэгтээ л шоконд оржээ. Хайртай бүсгүйг нь зовоож хилмигдүүлж зовлон дунахсан дүүдээ уурн хүрсэн ч зориг гарган бүхнийг үнээр нь хэлсэнд нь
талархаж байлаа. Харин Англиг үзэн ядах сэтгэл нь улам нэмэгдэж, тэр хорт могоог нэгэн цагт хайрлан инхрилж өрөвдөж байснаа. Болчомгүй түргэн уураар бүхнийг шийдэж, чулуумаг орхисон өөрийгөө зэмлэн, тэр хэцүү үед чулуумаа минь яаж ганцаардаж чансан болоо гэж бодхоос бачуурч байлаа. Гэлээгээд өнгөрснийг хинч өөрчлөх боломжгүй тул яалтай билээ. Зүрх сэтгэлийнх нь мухарт нуран болж ундарсан хайрын гал ахин дүрлзэж, чулуумаа хайлж олгосон, өмнө нь цөхөрч өлмөйд нь мөргөн уучлалт эргэсэн. Одоо болтол хайртайгаан, хизээч мартаагүй гэдгийг хэлгэсэн гэж хүсгийн сацуу хэн нэгний гэргий болоод намайг мартсан байхгүй гэхээс айж байсныг нуух юм. Юутайч этгэлийн гал бүхгүй чулуумаа хайж хэдэн сар өнгөрлөө. Гэвч чулуумаа усанд хайсан чулуумит алга болжээ. Муу муухай бүхэн тархаж дамжихтаан хурдан хэтэрхий жаахан мэт санагдах Улаанбаатар хот үнэн хайраасаа төөрсөн дурлалт хосын учрал салган зөрөлтгөд дэндүү том ажгүй. Тэнгэрт хайлаад жил болсон эхнэрийнхээ булшин дээр ирээд хүдэр хэсэг бодлогшрон суулаа. Өнгөрсөн 30 жил юуны төлөө яах гэж улайран зүтгэж цаг наргүй ажилласан юм бэ? Хүн бол төрөөд хэн нэгнийг үнэн сэтгэлээсээ хайрлаж чадлуу гэж бодоход хариулт үл олдно. Өөрөө ч хайргүй, өөртөө ч хайргүй хүнтэй амьдрал холбож, хэн хэнийгээ улам эвдэн хүн биш болгоцгоосон гэдгийн хүдэр одоо л ойлгох шиг. Хэдий тиймч хоёр үрийг минь төрүүлж өсгсөн сэлэнгийн сэтгэл, миний төмөршиг хатуу мөш шиг хүйтэн сэтгэлээс хав илүү зөөлөн байж дээ. Би л жаахан хичээж, жаахан цаг зав гаргаж, жаахан халамжилсан бол бүхэл бүтэн 30 жилийг ямар ч дурсамжгүй өнгөрүүлэхгүй байсан ч юм бэлүүх хэн мэдлээ гэж өөрийгөө зэмлэн, хизээч өрөвдөж байгаагүй эхнэрийн шороонд болуулсан хойно өрөвдөн уярч зогслоо. Хүн гэдэг алдсан хойноо л ухаардаг нь юутай гачлантай. Санчар эцгийнхээ ажил албыг өвлөн авч компани удирдах болов. Сэмэрч ботрсон сэтгэл нь ажил сатааран овоо дээрдэж байлаа. Дүү сарангуй гэрээс гарахгүй хэдэн сар болоод одоо л нэг хүн төрхөндөө орж гадуур татуур гаран сургалтанд сууж өөрийгөө хөгжүүлж эхэлжээ. Хүнд жаахан ч гэсэн итгэл сэтгэл байвал яаж өөрчлөгдөж болохыг сарангуй энэ биеэр харуулж буй билээ. Хангалттай их наргиз цэнгэн өнг мөнгөнд белуурч шунаж, эдийгч эрийг цольж холж, амьдралын далайд хөл алдан, арх гихч аимшигт мангасын аманд зуулгаад мултарч чадсан. Жинхэн хорн гарсан гэдэг шиг юм юм үдсэн сарангуйд одоо энгийн тайван амьдрал, эр нөхөртөө олж өр хүүхдийг нь гаргаад, элэг бүтэн аз жаргалтай амьдрахаас өөр шунал хүсэл үгүй болжээ. Өнгөд арьстай хүү тэврэн ирсэн эрх жаахан охноо аав ээж нь яй гээд яач чадсангүй. Харж гисэн өөрсдийнх нь мах цусны тасархай тул хайрлахаас өөр яах вүлээ. Анхэл санчрыг алдсандаа харамсгаас илүү түүний тэр их итгэл сэтгэлийг алдсандаа гутарч байв. Би санчрын хүүхдийг төрүүлсэн байсан ч санчар чулуумаа хайрладаг шигэн намайг хайрлах байсан болов уу гэсэн асуултандаа тэр өөрөө үгүй гэж хариулж байлаа. Болохгүй юм яагаад ч болохгүй. Болох ёстой зүйл болдгоор л болох жамтай. Хувь тавилан гэдэг ийм л үнэн байдаг буюу. Цэлмэгэ зул цэцэг хоёр хөдөлцөн цэцэрлэгт хүрээлэн дундуур алхна. Хинч харсан ямар сайхан хос вэ гэж уулгаалдмаар. Гэнэт цэнгэлийн утас дуугарч газ уцаа гаргаж ирэн салгах товчийг дарлаа. Зогсоод зогсоод цэнглээ наад утас муцаа унтраагач дээ гэх найруулагчийн ууртай хашгирах сонсогдов. Энэ завсаар нүур бодогчд гүйж ирэн зул цэцгийн бодгийг сэргэн. За дахиад эхлэе. Энэ хэсгийн зургийг аваад тарцгаая. Шатаж өгөх нь гэж найруулагч бухимдуу хэлв. Мотор намар болж эн тэндгүй навчис хөглөрнө.
Санжир ажлаас гарвал гадаа нар зөөлөн ээж. Намуухан салхилаад нэг л сайхан байх тул алхмаар санагдаж жолоочоо гертээ эртгэн хайр гэж явуулаад эн тэрийг харан аажуухан алхлаа. Нүдний болонд нэг л танил дотн царай харагдах шиг болоход лавлан харвал яа харахгүй чулуумаа. Замын хажуугийн рекламны том самбар дээр томоос том хевлэн тавьсан чулуумаагийн зурагтай киноны постэр байхан тэрэ. Санчара нүдэндээ итгэсэнгүй гайхаж, баярлаж, бараг л хашгирсангүй. Хоёр дахин лавлан уншвал гол дүрд зуул цэцэг гисэн байх бөгөөд чулуумаа гихнэр огт байхгүй эсэнд гайхаж, дахин зургийг нь харахад яалтчгүй өдрийн бодол шөнийн зүудэнд байн үзэгддэг тэр царай мөнөөсөө мөн. Тэрхэн мөчөөд чулуумааг нэрээ сойсон байж магадгүй гэж огт санаанд нь буусангүй. Дэмэл пострыг гүлэрч байхан зогсноон гинэт цэхээ орж гараа даллан такси зогсоогоод Тэнгис кино театр гэж хашгирах шахам хэлэн суув. Кино дуусахад Санчар уйлсандаа нүдэн улааж баг зэрэг хавдсан байв. Нэр нь өөрч гэсэн түүний хайртай инхри жаахан чулуу маань дөрөөрөө мөн байсанд Санчар нэрээ сольсон байж магадгүй гэж сая л ойлгожээ. Хараад ээж тийшээ таньж мэддэг хамгал жүжигчин найруулагч руу ярьж зул цэцгийн талаар асуухад олигтой мэдэх хүн олдсонгүй. Англи сургууль төгсөж ирээд удаагүй. Өмнө нь хоёрч кинонд туслах дүрд тоглосон. Энэ дүр анхны гол дүр нь өсөх ирээдүйтэй залуу жүжигчин гих мэтэс өөр өмнөх амьдрал ар гэрийнхнийг нь мэдэх хүн байсангүй. Шунжин догдолж хонсон Санчар өглөө хар эрт ажил дээр ирээд маркетингийн менежерээ дуудуулаад сэтгэлэн тогтож ядан босон сув. Зул цэцэг өглөөний цайгаа уунгаан саяхан нээсэн киноныхоо тухай хүмүүсийн сэтгэлийг уншин уцаа майжид суудал дуудлага ирв. Сайн байна уу? Зул цэцэг мөн үү? Сайн байна уу? Тэмээ мөн байна? Аа за, та завтай байвал нэг ажил хэрэгэн санал ярих гэсэн юм аа. Компани сурталчлуулах рекламанд тоглох саналыг зул цэцэг урайлахын хүлээн авч уулзах цаг гадраа тогров. Ажил хэргийн уулзалтыг ресторанд оройн цагаар товлсонд жаахан гайхаж байсан ч онц юм бодсонгүй. Ажлын санал ингээд л цуврах байхтай гэж баярлан бодоод усанд орохоор баанны өрөөлөө зөвлөлээ. Санчар өдөржин догдолж сандарч хувцаа хэд сольж үзэн үсчин орж үс сахлаа засуулаад цэцгийн дэлгүүр орж хамгийн сайхан цэцэг гэсэн цэцгсийн баглаг бэлдүүлв. Болцсон газраа 2 цагийн өмнө ирээд хийх байхаа олж ядан зул цэцгийг ирэхэд юу гэж яриахаа дахин дахин төлөвлөж сууснаа гэнэт нэг санаа олов. Зул цэцэг яагаад ч юм өнөөдөр кинонд өмссөн улаан даасан за өмсмөр санагдаж өмсөд үсчин орж үсээ оролгож янзлуулаад болцсон газар руугаа явлаа. Ресторан дээртэл угтагч бүсгүй инээмсэглэн ирж дагуулад ширээнд суулгав. Ширээн дээр сайхан үнэртэй өнгө алгасан цэцгэс тавьжээ. Зул цэцэг цагаа үй үй харан суунэ. Гэнэ дараас нь эрэгтэй хүний том гар нүдийг нь зөөлхөн дараад «Хинбэ, таагарай» гэх догдолсондон үл ялэг чичиргээсэн хоолой сонсогдов. Зул цэцэг чихэндээ итгэсэнгүй. Энэ танил хоолой юу вэ? Арай биш байлгүй дээ гэж бодон яагаад ч юм зүрх нь хурдан зохилж гараа аажуухан явуулсаар залуугийн гарыг тэмдэрснээн би мэдэхгүй байна гэж шивнэг шахам хэлв. Санчар гараа аваад аажуухан тонгоон зул цэцгийн анаастай нүдэн дээр зөөлхөн үнслээ. Өөр хүн ингэж эрээ цэргүү загнасан бол уурлан босч алгатахсан. Гэвч нүдэ анаатай ч гэсэн Санчар гэдгийг зүрхээрэн бүх биеийнхээ эд эс болгоноор мэдэрч зүуд бодит байдал алин болохыг ялгах тэнхэлгүй жингүүдэн хөшиж орхив. Санчар инээмсэглэн өөдөөс нь харц суугаад юу ч хэлэлгүй ширцээр байлаа. Зул цэцэг нүдэ аажуухан нээгээд
энийх ойлгох зэрэгцэн нулимсан цэйлгэнсэн ч жаргалтайгаар энэмсэглэв. Олон жил бийсэн мөрөөдөн санаж, хэлэх ярих үгэ хэдэн мянган удаа давтан бодож байсан хоёр маань цагаад болохоор хин хинэн дуугарч чадахгүй ширтэлцэн суув. Ямар их санснаа, ямар их хайртайгаан харцаараа ойлголцож, ингээд л өөд өөдөөсөө харт суугаад л тэдэнд хангалттай байлаа. Арихийн ам нээж, нүүр хаграад оройжин ярилцсан суусаар нэг мэтгэд ресторан хаах цаг болжээ. Санчараа зул цэцгийг герт нь хүргэж өгөөд хоргодон хоргодон буцав. Зул цэцэгч явуулмааргүй санагдавч үлдээч гэж хэлж зоригсэнгүй. Тэр шүүн хин хинийх нь нойр хүрсэнгүй. Дөнгөж салаадал санчар мессеж өчөв. Анх үерхэж байхдаа шүнжин мессеж бичилцдэг байсан шигэн үүр цайтал бичв. Зул цэцэг үүрээр яалтчгүй нойрондоо дээлдэн унтаж орхиод сэртлийн санчрыг зүүдлэн жаргалтайгаар үнэгчлэн унтжээ. Хагцлын зовлон хангалттай үдсэн хос хоёр маань энэ өдрөөс хойш салхаа болов. Ердөө 14 хоногийн дараа зул цэцэг хамаг хувцас аван санчрын шинхэн байранд нүүж очжээ. Болж өнгөрсөн муу муухай бүхнийг хэнэн ч дурссангүй, дурсахыг ч хүссэнгүй. Зөвхөн аз жаргалтай ирээдүйг л зөгнөн хүсэж байв. Аз жаргалтай бэлуурч болгсон бүтэн нэг жил өнгөрч тэд аав ээж болцхов. Санчрыг өвчсөн юм шиг дуурайсан хөөрхөн охинтой болж энэ олон хизүү бүхний ард гарч учирсан тэр сайхан мөчөө бэлэгдэн учрал гэдэг нэр хайрлжээ. Гэр бүлэрээ авуулсан аз жаргалтай зургийг нь фейсбүүкээс олж харсан анхил анхудаа атаархаж хорссонгүй. Аз жаргал хүсье гэж дотроо шивнээд санчрыг фейсбүүкээсээч зүрх сэтгэлээсээч блок хийвээ. Хүдэр ажил ажил гэж гүүхэ болоод ач охноо харж гэртээ өнждөг болж өөрөө ч энэндээ тун дуртай өвөн өвөн гэж бяцхан учралд амиа тавина. Зул цэцэг төрөөд удалгүй шинэ уран бүтээлийнхээ ажилд орон завгүй гүйсээр. Хайртай хүмүүстэйгэн амьдрах, дуртай ажлаа хийх гэдэг ямар их аз жаргал гэдгийг цаг мөч бүр мэдрэн гэрээс гараад ажил руугаа яарч, ажил дуусмагч гэрээдээ яарч хоног өдөр хорон мөч бүрийг мөрөөдөл дунд өнгөрүүлж байлаа. Наашагийн хүнгүй тэр хэцүү үед тэвчээр зориг гаргаагүйсэн бол өнөөдрийн энэ сайн сайхныг үзгүйч байсан юм билүү хэн мэдэхүү? Хотын төвд нэр хүндтэй тоглог салонд өсчин хийдэг болсон сарангаа өнгөрсөн хугацаанд овоо өнг төрөх засч өмдөндөө шээж баадаг байсан сэжгийн архичнаас юу ч үлдсэнгүй. Хүнтэй дотносгүй нэлийн удаж зожигрох шахаж байтал харин саяхнаас байнга үсээ засуулдаг даруухан залуу үй үй чаад бичин хэрдээн догдлуулах болжээ. Сарангуа тэр залууг эрэх өдрийг бүр мэддэг болж эрэхгүй ганц хоёр хоног хэтрвэл гайхан одоо үсэн нэлээ ургасан л баймар юм өөр үсчин орчихсан юм биш үздээ гэх хармын сэтгэл төрнө. Өмнө нь залуусыг өрхтөхдөө сайн хамаа намаагүй харьцдаг нүүрмгүй байсан боловч одоо тогтомоо сууж төрүүлээд мессеж бичигч зүрх хөрөхгүй дэмэл утсаа байн байн шалган суудаг болжээ. Шинэ жилийн үдэш. Чехэр жимс амттан ундаад үүрэн өрсөн ширээгээ тойрон санчар, зул цэцэг, хүдэр учрал нар энэд хөөр болон сууцгана. Энэ сарангуй хайчч хва нэг залгадгийн билүү? Гэхдээ хаалганы хонх дуугарв. Өөрөөсөө ялимгүй намхан, хөрслөх бор царайтай нүдэнд дулаахан залуу дагуулсаар сарангуй орж ирлээ. Танилц. Миний найз залуу гэхэд бүгдээрээ баярлан инээцгэж, гар барин танилцаж ширээн дүрэн баяраа эхэллээ. Хүдэр охин хүү хоёрын хайртай хүмүүстэйгээ жаргалтай инээлтэн суугыг хараад самсаан шархран баярын үлмэс дуслуулж суулаа. Яг он гархам өчөд зул цэцэг санчарт бэлгээ өгөв. Гоёмсог туузаар боосон урт нарийнхан хайрцгийг эвтэйхэн задлан хартал
хоёр зураас бүхий жирэмсний тест байлаа. Айда, амьдрал гэдэг юутай баян, юутай сайхан бэ? Хагцал гуниг, хэцүү зовлон бэрх даваг туулсан хим бүхний өмнө жаргалын зам зурайжил байдаг юм шүү. Тэвчээр итгэлийн хизээч битгий алдаарай.